Яг ингээд 5 сар яаж байгаа нь сайн судлаад ингээд нарийн том том ингээд судлаад үзэхээр яг тэр ижил одоо тавилга дээр нар 28 дугаар богт 25 насны зураг нь бол яг мөн байгаа. А тэр 5 настай хүүхдийн зураг бол зөвхөн хүүхэд авчи суулгаад авсан. Нэг л байна те архив дандуураад, PDF ч юм андуураад тэгээ тэрийг бол богт 5 настай 8 дугаар богд явсан там 5 настай гэж ингэж андуурсан юм шиг. Бага. За одоо ингээ сайн харуул тэр 20 би үг нөгөө цуг харьцуулаад үсцэн байсан. Тэгээд бид нэр сайн гэдэг юм шиг За на би сайн байцгаана уу? Би бол одоо Богтааны ордон музей сан өмргийн эрхлэгч Алтан Навч гэдэг хүн байна. Тэгээд энэ удаад бол бид нэр энэ жил Богтааны мэндэлсний 150 жилийн ойг одоо тэмдэглэсэн ерөнхийлөгчийн зарлаг гарсан. Тэгээ энэ үйл том үйл ажиллагааны хүрээнд бол бид нэр цуврал үзэсгэлэн судалгааны цуврал одоо хэвлэлүүд. За энэ удаад бол би та хэдтэй Богтааны ордон музейд богдуудаас өвлөгдөж ирсэн манай музейн одоо үзмэрийн тухай ингэж танин мэдүүлэх юм лекс унших гэж одоо ирж байна. Тэр бол би энэ удаад зөвхөн одоо тэр богдуудаас өвлөгдөж ирсэн зүйлүүдийгөө манай өөрийнхөө музейн одоо тухай тавьж танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр манай музей бол Монголын богийн музей тийм ээ. Ямар хасан цай. Богийн музей бүгд. За энэ бас түүхийн нарийн судалгаар хөрхөө бас их хилмигцэн гэж хэлж болно. Тэгтээ нэг хувь заяатай одоо дээд заяатай гэх юм уу одоо хувь тавилантай юм гэвэл 760-ын нийтийн сүмээс одоо төв хэсэг нь хатгалагдаж үлдсэн бас их хувь заяатай одоо төв соёлын дурсгал барилга байгаа юм. Одоогоор бол 1893 онд баригдсан гэдэг чинь одоо 120 хэдэн жил болсон байна тийм ээ. Тэгээд 61 оноос хойш 61 онд бол нэг засвар орсон байлээ. Тэр нь бол одоо косметик гэж хэлэхээр суур биш конструкц биш те зүгээр одоо нэг будаг чимгийн тэрийн сэргээс ийм засвар орсон. Тэрнээс хойш бол одоо сэргэгдээгүй өнөө хүрсэн байна. Тэгэхээр одоо маш муудж байгаа, нуурж байгаа. За ингээд бид нэр мөнгө төгрөгийг нь олоод гатан татны байгууллага руу хандаад мөнгө нь олоход манайд одоо яг тэрийг анхан төрхөөр нь сэргээн засралт мэрэгчлэлтэн байхгүй ийм болцсон. Ийм одоо хүнд байдалд орсон. Ийм байгаа ер нь бол ганцхан Богтааны ордон музей биш ээ. Хуучны барилгууд одоо Чочтламын сүм музей, Эрдэнцүү эднэр гэсэн ийм юмнууд байгаа. За ийм юм яхаа яа боли. За тэгэхээр үн тэ Богтааныхаа ордон музей буюу 8 дугаар богж авсан дампын энэ сүмэлчийн хааны ордон яагаад гинт одоо музей болчихоо гэсэн ийм нэг юм асуудал гарч ирнэ тий. Тэгэхээр яг тухайн үедээ бол нийслэл хүрээнд бол богд чинь 4 ордонтой байсан байна. Төрийн шар ордо одоо энэ цөм өрөөний тэнд. За дээрэс нь одоо цагаан ордо хунгаа дэжлийн хэд. За тэрийг бол одоо 5 дугаар богд зориулж байсан байгаа. За ингээд ногоон ордо нь богд 25 насны үед зориулж байсан. Мөн одоо хөрөн буюу улаан ордо одоо хайстай лавр ингээд одоо удирдлагын академик актем байгаа тийм хууч намын дэвсэн бол байсан. За ингээд бол ер нь бол богд хааны ордон музей бол Монголын анхны одоо музей гэдэг. За ямар хувь тавилангаар ингээд энэ музей мэн ингээд хадгалагдаад үлдсэн бэ гэвэл ардын хувьсгалын дараа 1921 онд хувьсгал болоод 24 онд анх тогтоол гарсан байгаа. Монголд одоо юу музей байгуулъя гэж актив байгуулъя гэ. Тэрийг бол одоо судар бичгийн хүрээлэн гэж. А тэгээд тэр судар бичгийнхээ хүрээлэнгийн харьяанд ханаас одоо өвлөгдөж үлдсэн зарим одоо үлдсэн тийм өвөр мөд сонин эд зүйлийг нь одоо тэнд бас хурааж тогтооё гэж одоо шилжүүлээ гэсэн байна. За үүний 8 дугаар богд явсан там буюу богд хаан чи 1924 оны 5 сарын 20-нд одоогийн он тооллоор бол таалал төгссөн байгаа. Тэгэнгүүт 25 онд чөө болсон тэргүүтээ одоо комисс гараад одоогийн хэллэгэр бол тэгээд бүх юм дуудлах хөдөлтэйгээр хөдөлсөн байдаг. За архивд бол 12 ийм том дэвтэр байдгийг данс гэж ярьдаг. Хурааж хурааж хөдөлсөн эд зүйл их нь.
хуучин монголоор нэрээ нэлээд тийм таталбараар бичсэн. Тэгээд тэн дээр бол бас одоо одооны одоо энэ үнцэн үзмэр шиг тийм тийм юм одоо энэ аа юу гэсэн тийм бас нарийн байхгүй ерөнхийдөө бол ингээд ерөнхий бичсэн байдаг. За тэгээд бол тэр хөдөлсөн юмнаас бол үлдсэн юмнууд нь бол үзэн а одоогийн богтааны ордын үзэ их суур болсон юм одоо бас төвхтэй. Тэгэхээр манай одоо богтааны ордын үзэн үзмөр бол нэг 4326 дисийн 8630-ад 30 баг 40-од ийм үзмөр байгаа. Их багхгүй юу тийм том. За тэгээд энэ үзмөрүүдээ ингээд дотор нь төрүүлжүүлэх юм бол уран баримл байна. А зэх нам бол шүтэн зураг, танка зураг гэж ярьдаг тэр байна. За сэлбрүүд байна. Шашны эд зүйл байна. Өмсгөл хувцсан байна. Гоёл чимэглэл байна. Ахуй хэрэглэнийх байна. За ингээд нөгөө уран барилга, уран баримлчин явчихна. За ингээд ба дараа нь бол одоо богтын өвөр мөс сонин цоглуулгууд гэсэн цоглуулгын эд зүйлс гэж ингэж одоо ангилдаг юм аа. За энэ бүгдээс бол одоо манай Богтааны ордын музейгээс бол музей бүх Монголын музейнүүд бол их сураа тавьсан. За анх нь одоо тэгээ 24 онд тэр музей байгуулагдлаа гэж тогтоол гарсан боловч одоо үзмөр нь их болсон учраас тэр Жамин гүний хашаа гэж байсан баг одоо би тэр гадаад явдлын яамлтын төсөн юм шиг байна. Тэр навтгал байшинда одоо үзмөр нь багтаа өлсөн гэж их сурал бичсэн байдаг. Тэгээд одоо 1926 онд тэр үед Улаанбаатар хот хамгийн одоо том нь бол багтаамчтай барилга нь бол хааны ордон байсан байна. Хаан бодоо бол таалал төгссөн байсан. Тэгэхээр одоо тийш шилжүүлж байрлуулъя гэсэн үгнээс одоо богтын ордонд Монголын анхны үндэсний музей байгуулагдсан. Богтын музей гэж анх байгуулагдаагүй. За ингээд бол хоёр үндсэн хэсгээс бүрдсэн байдаг юм билээ. Тэр юу түүхэн хэсэг байгалийн хэсэг гэдэг. За ингээд явж байтал бол нөгөө хаан хатны эдлжсэн зөндөө эд зүйлс биш үү? Тэрийг бол музейд одоо ийм үнэтэй цэнтэй зүйл хэрэггүй. Яг тэр нөгөө богд гэдгийг ерөөсө тоохгүй хаан гэдгийг үзэс суртлын үднэс бол одоо хаягдцсан тэр чинь. Тэгээд түүхэн буюу байгалийн одоо ийм юмнууд их анхаарч судалж ирсэн байлээ. За тэр үлдсэн одоо үн тэтлүүд эзэглүүд байж та алт мөнгө одоо юу гэдгийг дэр Асендовски бичсэн байдаг. Би одоо хизээч ийм одоо сонин цоглуулга үзэж байгаагүй бишрлээ гайхлаа. Европын хааны одоо ямар ч одоо хаанд ийм нандин цоглуулга байдаг эсхийг мэдэхгүй гэж одоо гайхширсан. Одоо тэр нь үлдсэн байдгийг. За тэр гайхширтай юм тэр үнцэн алт мөнгө нь бол үргэцсэн юм шиг байна. Үргэцсэн юм шиг байгаа биш бүр үргэцсэн байгаа юм л да. Энэ тал дээр бол яасан бэ гэхээр тухайн үед бол бичиж яаж исэн ажиллаж исэн амарга бичсэн байгаа. Судар бичгийн хүрээлэнгээ дарга байсан амар одоо энэ байдлыг таслан цогсох зорилгоор одоо бүр намын төв хороонд хандаж бичиг одоо өргөж исэн байна. За энэ юунд юу гэж нэ гэхээр ер байдлыг ерөнхийд нь хянаас энэ үеийст болбоос богдоос эхлэн олон хутагт хувилгаад ноёдын үе үед хураагдж ирсэн феодалын үеийн юмыг хурааж улс нийтийн сан хөрөнгө болох бүхий үеэс бөгөөд альва нэгэн хувьгүй ховор нарийн буюу онц үнд бүхий эд бодис эрдний зүйлийг хаан гэж яаж өргөдүүл сарниулахгүйгээр улсын эрдэнэсийн сан болгох буюу музей тадгалж улсын үндсэн бат хөрөнгө болгох зэргийг бодлого талбаас сохилтой мэт бодлогогүйгээр хайхрахгүй өнгөрүүл бас хожим гэгэрвч олдохгүй гэж хэлдэггүй. Гэн тэгж одоо бичиж өргөж ирсэн байна. Энэ юу гэж нэ гэхээр төвх соёлын үнэт ховор дурсгал зүйлс, үнэт эдлүүд, музей шилжихгүй худалдагдах зүйл энэ үйлдэлүүд бол бүр хатгаж газар авсан учраас ингэж одоо өргөдөл одоо захиа бичих ийм одоо хэмжээнд хүрсэн байна. Тэгэхдээ одоо хааны ордноос одоо үлдсэн хааны цуглуулгаас үлдсэн юм нь одоо манай музейн сан өмөргийн үнэхээр одоо баялаг Монголын одоо ховор баялаг өвөр мөц бусдын одоо гайхшлыг төрүүлж байгаа ийм одоо бүтээл болж үлдсэн байх шүү. За тэгээ бас энэ манай музейгээс чинь үндэсний музейгээс чинь энэ манай музейгээс бүх музейнүүд их сууриа тавьсан. Дүрслэх урлагийн музей, Богтооны ордын музейгээс л одоо тэр юм одоо хөрөнгө тасалж их юм тэгж гарч исэн. Ийм одоо
тэр юуны байгалийн музей одоо байгаль нь одоо төв музей те тэр чинь одоо яг л манай энэ Богдын музейгээс гарсан юм юм судлаад байхаар дандаа юм байдаг. За одоо тэгээд бол музей олон улсын музейхээ зарчмаар бол бид нэгэнт одоо шилжүүлсэн юм бол мэдээж авахгүй шүү дээ те. Тэгээд манай музей манай Монголд бол одоо зөндөө олон музей хөгжсөн их суурь нь бол бүгдээрээ манай музейгээс тарж гарсан их үсрээ авсан ийм одоо төвхтэй. За ингээд одоо хэдүүлээ манай музейд хадгалагдаж байгаа эд зүйлс төр орё гэхүү. За одоо эхний зургаа өгчихв үү те. За одоо миний төрөний хэлээдээс энэ бол 8 дугаар богж явсан дамб 5 настай зург гэж урд нь тооцогдож ирсэн. Энэ нь бол бас нарийн судлах шаардлагатай. За энэ ерөнхийдөө бол нэг иймэрхүү хүүхэд одоо Монгол 1871 онд бол юугаар 8 дугаар богж явсан дамбар тодроод 74 он 5 настай Монголд одоо 2 жил хагас 3 жил аялж одоо орж ирсэн байгаа. За ингээ хүрээ дуртаж аваад зохих бүх ёслолыг хийгээд тий юунд богж явсан дамбын ширээнд нь дахиж ингээч одоо ёслол төртөөр ингэж хүлээж авсан байдаг түүхтэй. За ингээ байж хад бол энэ хүүх 8 дугаар богж явсан дам бол ав болгосон чойж нь юм бол тэр баруун гадраас долуулаа ирсэн ээжтэйгээ хоёр ахтайгаа дүүтэйгээ тий. За замдаа одоо аав нь нас орсон гэж их сурвалж бичсэн байдгийг. За гарал үүслийн хувьд бол 70 самын дэргэдэх чинэлэг санхүү чухал чигцэрэнгийн гэр бүлд төрсэн юм бүгд байгаа. За ер нь бол энэ 8 Монголын 8 богдуудаас хамгийн урт удаан амьдарсан хамгийн урт удаан наслсан юм хүн байгаа. Монголчсон. Учир нь одоо урд нь монголч одоо 16 дугаар зуунаас хойш шарын шашны тэргүүнээр бол 8 богд тодорсон. Эхнийх нь бол 9 дугаар богд өндөргийн зан назар. За хоёр дахь нь бол авсан дан дэдэрми. Энэ хоёр хүн бол Монгол хүмүүс байсан. За үүнээс хойш бол улс төрийн шалтгаанаар богдуудыг бол төвдөөс тодруулдаг болсон. Түүнээс одоо энэ 8 богдын сүүлийн 6 богд нь бол төвд гаралтай хүмүүс байсан. За энэ төвд гаралтай 6 богдос бол 8 дугаар богж авсан дан 5 настадаа ирсэн хэрнээ одоо монголчсон монгол сэтгэхүйтэй мон одоо гэр бүлэрээ ирсэн хамгийн олоолаа ирсэн ийм учраас бол одоо тэгээд шашны тэргүүн төдийгүй манай монголын сүүлчийн хаан монголын тусгаар тогтнолыг сэргэн мандуулсан ийм одоо гавья зүтгэлтэй хүн байсан. За ингээд 1999 оны одоо асуулгаар бол одоо дэлхийн шилдэг одоо тэргүүний одо хаан гэсэн утгаараа одоо тодорсон шүү дээ. Ийм түүхтэй тийм байдгийг ахын олон нийтэд асуулахаар. Тэр дэлхийн хүмүүсээс асуусан гэж байна. Нийтийн одоо нийгмийн юу байдгийг санал асуулга яддаг юм байна л да. Тэгэхээр одоо олон улсын хэмжээнд тэгээд тэр үед чинь бол бас нэх нийт бол нэх айхтар дэлгэрээгүй байсан. Тэгэхээр бол шилдэг одоо өдөртөгч гэснээрээ бол тодорсон. Ийм одоо гавьяатай хүн байсан байна. За ингээд бол юун дээр дараагийн юугаа явах юм да. За ингээд бол баруун одоо хасаас эрэхтэй бол мэдээж их юу дээр одооных шиг ингээд онгос юугаар явахгүй шүү дээ тийм одоо тиймээ одоо тэр мороор одоо ингээд хөсөх аялаар явна. Удаан аялал хийсэн 2 жил гаруй аялжаж ирдэг байсан байна. За ингээд бол өөртөө авч явсан аяг нь хадгалагдчих үлдсэн байна. Энэ төмөр юм юу гуйлан одоо юм гэртээ энэ аяншаад одоо замдаа ингээд бодлоход бол зөвхөн энэ аягаасаа өөрөл юм хийж удаг. За дараагийнх нь энэ бол ингээс хатгалагдаж үлдсэн энэ жижигхэн аягаараа би та нарт хэмжээг нь хэлээд өгье. Энэ бол нэг 11 см-ийн л одоо диаметртэй юм жах уу. Ийм тийм тагш байж байгаа тийм аяг. За тэгээд бол өөр одоо өөр аягнаас юм хүм уудгүй. Энэ бол хатгалагдаад үлдсэн тэр одоо гараар ойжаасан зөөлөвч нь хүртэл ингээ хатгалагдаж байна. Бас их сайн хатгалсан юм одоо нэг аяг үлдсэн байна. За дараагийнх нь. За энэ бол баяр ёслолын үед өмсдөг дээл нь одоо тэгэхээр манай үзэд бол энэ хадгалагдсан бүх үзмрүүдийг бол
ингээд дугаар өгөөд кодлоод одоо ерөөсөө юугүй болтол нь одоо солигдож холигдохгүй болтол нь ингээд баримтжуулаад авчдаг юм л да. Тэгвэл одоо найдвартай тэгээд ингээд зург мургийн аваад ингээд дугаарлчдаг. За ингээд энэ бол баяр ёслолын үеэр өмсдөг одоо ийм юутай унган нутрахтай ийм хөрхэн дээл байна. За энэ луу хэтэ улаан магнаг торгын одоо ийм гоёлон дээл байна. За энэ дээр бол энэ 9 луу хатгаж уралсан. Ташуу захтай хөрхэн унган жижиг унган хамп хэлэн унган нутрахтай байна. Тэр үед одоо энэ хүүхдийн энэ юг бол ийм унган нутрах гэж хөрх ингэж нэрлэдэг байсан байна. За ингээд бол бас их язгууртны яг нөгөө ихэс дээдсийн одоо юугар ясыг барьж одоо хээн сүм юу вэ? Сүм даалаа сүмбэр уулаар одоо чимгэлсэн юм онцлогтой. За дараагийнх. За ингээд альва хүүхдэм чинь энэ чинь бол өдөр тутам үргэлж одоо юм гоё дэлтэй суугаад байхгүй тийм. Тэгэхээр яа түү гэхээр өдөр тутмынх нь дээл энэ бол нэлээ хуучирсан дээл лээ. Гэхдээ энэ ямар дээл байсан гэхээр юутай улаан хам хорхон айгүй гоё торгон юм дэл исэн бэлээ. Тэгээд одоо яг хүүхдэм чинь томлол ягаал үсэл одоо гандаа тийм хүрэн болцсон. Уг нь бол улаан хамт торгон луу хээтэй юм сайхан дээл исэн бэлээ. Мөн одоо адилхан ийм даавн доктортой бас юуны торгон хар хэлн туура нудрахтай ийм хөрхэн дээл байгаа. За энэ дээл бол ингэж хатгалагдчих үлдчихэ. Та дараах. За энэ бол төвд ханчин гутал байна. Энэ бол 10 настай байхад өмсчихсэн гутал. Мөн одоо улаан хэлн төрөй зулагтай. Зулаа тэгээ зулаг дээр нь луу загас хатан сүй хаан бугуурч их мэдчлээ одоо ийм тэр үеийн сайн сайхны бэлгэцэн ийм хөө уулзаар одоо гоё хатгсан ширмэл зузаа уултай ийм одоо гутал байна. Энэ бол бас хадгалагдчих үлдсэн байгаа. За энэ нэх их үзмэрт гардгүй юмсийн бид нэр одоо бүр зориуд хэдэн жилийн өмнө Богтааны одоо хүүхэд насны булан гэж байгуулж эднэрийг гутлын бол тавьдгүй маа зүгээр дэл юу тавьсан байгаа. За дараагийнх. За энэ бол хүү 5 настай хүүхдийг тоглоом юуны шугамар одоо тэр шашны зан үйл Монголын одоо төрийн ихс дээдсийн ноёдын одоо нарийн зан үйлд одоо зориулж ийм тоглоом маягаар жижигхэн ширээ байгаа. Дээр нь одоо нөгөө юм уу дамар ирэх хан кочор нөгөө шашин ламын одоо эзэмсэн өрч тоглолтог. Энийгээ ингээд энэ авагдчихдаг танд. Тэгээ авагдсан бутаа дотор нөгөө хөрх юмнуудаа хийчдэг. Ийм жоохон ширээ хатгалагдчих үлдсэн. Хэрвээ та нар манай Богтааны ордон үзэг очиж үзэх юм бол одоо ирвсэн гэр аристаг гэрийн хажууд энэ юм чинь байгаа. За цааш. За энэ одоо нөө юу жижигхэн энэ юу нь вэ? Дун нь вэ? Бас дун үлэн гэж. Энэ болохоор чинь вэ те? Их жоохон 8.3 см одоо урттай энэ жоохон дун байна. Тоглоом. За цааш. За энэ живлэг нь вэ? Аршааны савд бас их жоохон энэ чинь. Юуны 18 гэж өндөр нэг 18 ихэнх жоохон тоглоом юм байгаа. Энэ бол цэвэр мөнгө хадгалагдчих үлдсэн байна. За энэ гүлхэдэ юм даа. За энэ одоо хөрхөн юм жоохон хуван ирэх 104 одоо юм юутай нөө болцоотай. Тэгээд одоо дээрээ одоо шүрэн одоо юм толгойтой бас яг ингээд юу шиг жижигхэн юм жоохон юм хөрхөн энэ шиг юм жоохон хөрхөн ирэх гэдэг. За. За хонх очир дамар нь байна. Энэ бас их хөөрхөн дамар байна. Юуны шашны зан үйл одоо тоглуулах маягаар эдгээр зүйлүүдийг хэрэгжүүлж ирсэн. Тэгээд энд нөгөө жовдон буюу жадарт нь хөөрхөн ингээд зүү ороогоод өнгө бүрийн зүгээр энэ бол баг урлагийн бүтээл жоохон ирнэ. Их тийм чамин нүүдлэн одоо соёлтой арт өгчийн бүжиг хүчүүхэн жоохон юм да одоо ингээд их гоёлж чимгэлж ингээд хийдэг байсан байна. За энэ бас хонг очир нь ингээд үлдсэн. Энэ бол бүр 5.5 см-ийн жижиг хонг байгаа очиртай. Энэ дээр одоо их том харагдаад байна шүү дээ. Энэ чинь бүр айгүй томруулаад авсан. Яг бүтээр оригинал дээр бол ийм жоохон жоохон хэд тоглоом үлдсэн байгаа. За цааш нь. За энэ бол хадгалагдчих үлдсэн одоо юу тоглоом нь байна. Онгоц нь. За энэ онгоц бол их олон жил
сэргийн засварлалтанд зарцуулсан. Бид нар энэ эвдэрхийн онгоц байсан нэг юм ингээд юм дээр тэгээ хайчаагүй юу аваа хайчаагүй юм дээр гэж бид нар ингэж бодож байсан. Ингээд бүр ингээд цалаа дутсан. Юу тэгээд ингээд эвлүүлээд бараг 10 жил бид нар сэргийн зассан баха. Тэгээ энэ онгоц нь өөрөө болохоор ингээд тэр сэлбэрүүд нь бол яс ер нь цааны ясар сэлс юм байлээ. А тэгээд одоо нэг бүх энэ нэг сэлүүчдийнхэн завьуд нь завьнуудынх нь юу нь одоо ясаас нь одоо хугарал байхгүй болсон учраас бид нар бол энэ хатуу модоор ингэж сэргийн засварлуулж яг тэрбээр нь ингэж хийж зассан. Тэгээ энэ ядгүй гэхээр ингээ баадууддаг. Одоо хуучин нөгөө гитарын төлхөр гэж байдаг шүү дээ. Гитарын төлхөрөөр баадуутахаар энэ хүмүүс нь хөдлөөд сэлүүрдэнэ. Аа тэгээ тэр дээр байгаа ингээд тэр нэг шумуу бол тэгэхээр энэ далавч нь ингэж хөдөлдөг юм бэлээ. Аа тэгээд энийг бүрэнхээ тэр сарвч нь бол эргээд аа энийг ингээд эргүүлэг дээр ингээд байж байгаа тэр нэг алсыг харах шиг юм дээр байж байгаа тэр хүмүүс нь ингээд эргээд тоглолдог ингэж. Тэгээд бол бид нар бол энийг байн ингэж эргүүлж тоглуулж болохгүй юм. Эвдэрчхийн сэргийн механизмтай доороо тэгээд бол энийг сэргийн засварлаад өнгө бүдгийн одоо нэх гоё яг тэр анх шин юм шиг биш тэр хуучин шиг нэг одоо сэргээдээ ингээд бол одоо цөмж тавьсан байгаа. Энэ бол одоо бас их өөр нэгсэн төвхтэй өргөмц үзмөр байгаа. За энэ 5 настай хүүхэд Монголд ирсэн. Тэгэхээр одоо морь унж сургах хэрэгтэй. Монгол цан заншил дандах хэрэгтэй. Тэгэхээр бол эхлээд яатгүй гэхээр яман дээр тохож ингэж сургач унуулдаг байсан. Энэ нь бол хадгалагдж үлдсэн байна. Нилээн сайн чанарын жоохон хэр болсон байгаа. За Монгол гэр одоо гэр яаж барих вэ, буулгах вэ? За энэ бол бас их энийг бол бас сэргийн засварлуулсан. За цаашаа. За энэс гонцсон юу гэхээр Монгол язгууртны гэрийн доторх тавилгыг танилцуулж байгаа юм. Тоглоом юм аягаар. Их жичгээ эднер чинь ингээд олбог тавьж сургадаг юм байдаг. Төрөний гэр доторх юм. Тийм, гэр доторх танилцуул. Бид нар бол дотор нь читэн асаачч үзчихсэн хүн нэг хар дотроо болохоор харагдахгүй байгаа үзэгч. Тэгэхээр гадна ингээд өөрө тавьчихар бол ингээд энэ гэр танилцуулныг эднер нь бол өөрө баг ингээд урлагийн бүтээл болсон. Тоглоомын ингээд уралж өгсөн юм болоо мундаг сэлбэрч мундаг сайн дарах юм байсан. Бас алттаад тэгээд ингээд атсан байгаа шүү бодцсон. За энэ бол 8 настай одоо 8 дугаар богж явсан дам баг. Өөрийнхөө одоо төрөл 8 дугаар богж явсан дам байга одоо зурсан юм танх боёо шүтэн зураг байна. 8 настай хүүхэд зурсан гэхэд бол айгүй сайн зурсан байгаа. Яг өөрөө зурсан. Тэгтээ багш нь бол ерөнхийдөө хэлж яаж өгсөн болов гэж бодож байна л доо. Тэгэхээр хаа хүний энэ юу хэлээд байна вэ гэхээр зүгээр нэг ингэ сургаад байх биш хаан хүний эзэмших ёстой 35 эрдэм гэж байгаа. Үүн дотор урлаг соёлыг ойлгож мэдэх холч ухаантай мундаг одоо орчин үеийн хэлгээр бол улс төрч улс орноо авч явах одоо тэгээд ар түмний гэлбэг дэлбэг одоо сайн сайхныхын төлөө одоо оюун ухаанаа одоо бодох дайн дачныг одоо зөв хийж одоогоор ярих юм бол стратеги бодлогын одоо боловсралтай болох гэсэн ийм олон одоо юмнууд залтууд байдаг. За үүний дотор бол урлаг уран сайхныг ойлгох гэсэн. Тэгэхээр одоо энэ хар багаас нь одоо энэ экстедис маягаар хаа маягаар одоо хүмүүжүүлж ингэж зурулж исэн байна. Тэгэхээр яг нөгөө шашны урлагийн одоо зохиомжийн дагуу те дээр нь бол гол төрс нь бол голтой. А тэгээд томоор туслах төрсүүд нь бол ингээ жижигээр тэгээд одоо нөгөө тэг шинэлтэй зохиомжоор одоо яг шашны одоо тэр шүтэн зургийн зохиомжоор сонгомол зохиомжоор ингээ зурсан байгаа. Өөрөө будгаа найруулсан байна. Их сайн буд найрсан байх шүү дээ. Бэлэн найрсан будгаар бутсан болов гэж бодож байна. Тэрнээс 8 настай хүүхдийг будга нохолсоо суулгах болох л та гэсэн одоо цогөр бидний таврал та тэр чинь тэр юм дээр. За ингээд бол энэ нь улам садглагдаад үлдсэн байна. Одоо тэр юу нэг үжил суртлын 30-аад оны хэлмэгдэлтийн одоо тэр
үйд бол мүзей гэсэн утгаар бол бас зөндөө олон зүйлс аврагдсан байгаа. Тэгээд одоо би саяхан их сурвалж уншижсэн чинь энэ юуны 1930 энд хэд гэж янз 30-ийн оны одоо хэн би харуулах юм. 37 оны үед бол яаж ирсэн бэ гэхээр энэ нөгөө хүрээ буюу одоо Улаанбаатар хот буюу хүрээний 37 оны тийм байна. Энэ дээр бол 30 аймгийн сүм дугныг нураасан гэж байна. Одоогийн нураагаад одоогийн засгийн газар ард одоо энэ Сөхбаатарын энэ талбай ард л тий ард тал бүр нэгэн хогон овоо маягта уул маягаар ингээд овоонголоод босгоцсон байсан байна гэд босгоод орхисон байна гэж. Тэгэхээр одоо энэ бүх нөгөө шүтэн чинь тэнд бүгдээрээ хог болоод овоолагдсан байсан байна. За тэгэнгүүт энэ үед одоо тухайн үед бол актемч болоогүй хожим актемч болсон дамдын сурунгаа маршал Чав болсонгаас бүр тамхтай бичиг аваад тэгээд хүрээний төв сайн мэдэх нэгэн морин тэрэгч үгний хамтаар нөгөө хогон дээр очиж тэр дотроос одоо мүзэ үзмэр цуглуулах ажлыг бүтэн сар хийсэн гэж байна. Өөрөөр хэлбэл тэр хогноос бүх тэр юмныг одоо цуглуулж авсан байна. За ингээд морин тэргээр богтын мүзэ рүү зөөжээ. За ингэснээр бол эртний ховор наймдны шүтэнүү, зээхт наамал, тамх тэмдэг маш олон эд зүйлс одоо манай мүзэ одоогийн сав мөргийн суур болсон эд зүйлс хадгалагдаж үлдсэн. Ийм одоо аврагдсан. Ингэснээрээ бол манад одоо хутгтуудын тамхч бие, донхор хутгтын тамга гэднээр одоо энэ бүх юм чинь одоо хадгалагдаж аврагдаж үлдсэн ийм төвхтэй гэж одоо би нэг хэдэд байна. Та нарын лекцэд бэлтж явахдаа их сурвалжаас би олж аваа. Төөх юм урд нь бид нэр одоо энэ хоёрхон өгүүлбэрийг ингээд тутал уншаад исэн бахтаа гэж ингэж бодчихлаа. За одоо ингээд 8 дугаар богд бол 25 настай. Энэ бол яг оригинал зураг нь. Одоо та нар тэр хүүхд 5 настай зургийг харьцуулаараа мэдээ. Тэр гүц яг хэвээрээ байгаа нь тийм. Тэгэхээр 5 настай хүүхэд 20 жилийн дараа энэ гүц байх уугүй юу? Бас сонирхол асуудал болоод байгаа юм л та. Тэгэхээр энийг дахин сайн судлаа. Энэ хүүхд энэ дүрс мөн үү биш үү? Одоо бацаахан доктортой бид хоёр тагж яри судлаа тэр. Архивас бас харъя тийм. Юуны гэрэл зургийн архив гэж байдаг юм л та. Тэгэхээр тэндээс бид тэнд ажиллаж байгаа хүмүүс нь биднэрт энэ тэр гэж ингэж өгсөн болов гэж би бодчихлаа. За 25 настай даа бол энэ 8 турбогч явсан танд ийм хүн байсан байна. За ингээ 25 насныхан ойд хөрөнгөт 8 турбогч явсан дамбад зориулж шарф пилжээлийн хийд буюу бэлгийг хөгжүүлэн бадруулагч хийд одоогийн богтооны ордын үзэг одоо барьж эхэлж өгсөн байгаамаа. За цааш нь. За мөн одоо түүний дотны найз бэ сангилаг дорж одоо Сэцэн хаан аймгийн гэж байгаа одоогийн Хинтэн аймгийн бэ сангилаг дорж гэдэг хүн энэ одоо 150 эрвсэн арьсан бүрээс те бургасын модоор одоо ингэж уралж хийсэн бургасын мод чи ерөөсө насны юм байдгийн биш те хөнгөн зөөхөд хялбар муудадгүй хагарч яадгүй ийм сайхан хуурдгүй энэ гэрийг одоо бүх дотоод тавилахтай одоо уралж бэлэг онлогт барьсан байна. За энэ таширн тэлхэд энэ доктор тавилахтай. За одоо ингээд хэлэхэд сатгаад сонирхолоход бол энэ гэрийн дээд талынх нь одоо цав байхгүй байсан. Бид нэр энэ цавгийг өөрсдөө тэр юугийн архивыг судалж яж төх торхон луу хээтэй цав байсан байгаа. Тэрийг одоо адилхан торхоор одоо авч сэргээ засварсан. Тэгээд ноднын тийм ноднын юун дээр ингэдэг юм байна. Америкийн элчин сайдын нэрмжит төгс соёлын дурсгал зүйлийг сэргээн засварлах юм жил болгох юм уу юу гэдгийг конкурс гэх юм уу тийм юм зарлагддаг байхгүй юу. Тэгээд одоо бид нэр анх эхний удаад бол их том том юм өгчээсэн сан хамргаа одоо бэхжүүлэгч гэдэг юм уу энэ музейгээ сэргээн засварлахч гэдэг юм уу. Тэгэхээр энэ тэр чи ерөөсөө явагддаг юм байна, бүтдэг юм байна. Унаадсан 2-3 удаа унсныхаа дараа гээрээсээ бид нэр юу яа үзмэрлүү хандаа. За энэ эрвсэн арьсын гэрийг одоо сэргээ засварлах энэ төслийг бичээ гэдэгэ бичээд өгсөн. Тэгээ бичээд өгсөн чинь 44 орн оролцсон байлээ. Тэр 44 орноос 4 орн шалгарсан. За тэр 4 орны нэг шалгарсан нь бол манай
музей байсан. Тэгээд одоо бид нэр энэ одоо бол энэ гэрийг бол та нар бүгд музейд очиад үзэхгүй 11 сарын 4 хавиар үзэх бах. Ягаад гэвэл бид нэр Америкийн одоо хөрөнгө санхүүжилтээр энэ гэр сэргээн засварлагдчихж байгаа. Нилээ хуучирсан 1893 он гэдгээс чинь тий. Тэгээд одоо тэр урдын үед сан өмөрөг эднэр байхгүй. Сан өмөргийн байр нь одоо нөхцөл муутай тийм байснаас хадгалалтын одоо тийм горим алдагдсанаас чигмиг авсан. Тэгэхээр арьс чинь дараа нь л та хугарч хагарсан эднэр ер нь сэргээн засварлагдах болсон. Одоо ингээд сэргээн засварлагдаад үндэсний соёлын өвийн төв гэж үтгэ. Тэнд одоо мэрэгчлийн хүмүүс засаад ингээд дуусах шатанд орчод байж байна. Олднууга багуртай юм уу? Тэр юу баг руу? Энэ тэр хоёр багны дунд уу? А энэ бол нөгөө цуухны оронд хэрэгжилж исэн. Тэгэхээр одоо их стэдс язгууртнууд бол одооных шиг нөгөө яндан гаргаад цууха тавиад л тэгэл гал өрдөд суудгуу. Ярээсээ тэр хүмүүс нь галчнар нь яадгүй тэр ячад галын цог авчирдаг. Тэгэд дулаацдаг. Тийм байсан баг. Энэ бол ингэж гоё хадгалагдчих үлдсэн. Тэр гэр ор бол сүүлийн үеийнх юм байлээ. За бүх дотор тавилахтай бүр юуны шээсний юуны шалцны сав гэдэг. Шалцны сав нь юу юм бэ гэхээр нөгөө шиг шээсний савтай нүртэл тэгж бэлгэлсэн байна. За энэ одоо тэр бас тэгээд 30-а дунд бол бас зарагдсан байлээ. А үүнээс гадна шар торгон гэр шар торгон хамб торгон гэр хөгт хамб торгон гэр гэж байсан байгаа. Тэгээд одоо шар хамб торгон гэрийнх нь одоо хөшиг эднэр нь бол манад байдгийн сан өмөрөгт. За хөх хамб нь хаана байна гэд хайч ингээд ерэн сурвалжлаад явсан чинь Монголд бол артил гэж юм байгуулагдсан билээ. Артилийн үйлдвэр. Тэгээд хөх хамб гэр нь артилийн үйлдвэр шилжүүлээд тэр артилийн үйлдвэрийн манаж нар рин гэр байж байгаад тэгээд зүйл туссан байна. Ийм одоо хөх тавилантай. За. Орны урд тийм чулуу өртөр сум ширээ штэ. Тий. Бас тэр цаатал нарийн өндөр нь дөрвөлж өртөр юм. Сум ширээ. За зинэ тэр самдлыг хэлээд байна уу? А энэ үү? Одоо нийгэм орны хөдөлгөөн нь бол намхан тэр юу яатсан бэ? Тэ нөхөө хурдтай байна те? Тий, хурдтай. Тэрийг асуугаад байна уу? Тэр хоёрхан болохоор амтрай хажуудаа. А за тий, тэр нь бол тий ширээ тий. Энэ ширээ нь ямар осын хаанс? Энд дандаа хятад. Энэ юу нь бол тэр автор нь хятад. Энэ наад хэсэг нь хятад. Яагаад хятад вэ гэхээр Монголд бол сум мод гэж байдаггүй. Сум мод гэдэг чинь бол маш хатуу мод. А дээрээсээ дөрөвт хатуугаараа дэлхийд дээрээсээ дөрөвт бичигддэг юм билээ. Хамгийн одоо мундаг мод нь улаан мод гэж Вьетнамд байдаг. Красной дээрээ гэдэг. Тэгээд одоо их дээр үесэж одоо ч гэсэн одоо мундаг одоо баячууд язгууртнууд тэр Вьетнамын улаан модоор танилцаа хийдэг. А Монголд бол язгууртнууд нь бол юм сум мод хэрглэж ирсэн. Сум мод нь сах гээд нэр байдаг шүү дээ. Манай та нарыг одоо өвөө эмэд байсан да бид нэр бол тоодгүй л байсан мэдхгүй. Тэ юм жижигхэн жижигхэн хөрхөн хөрхөн юм дандаа сум мод байсан байгаа шүү дээ одоо бодох. Тэ юм тэгээд чирэг чагаа юм зөрүүч юм дэс авчирдаг байсан. Ер нь бол нийтдээ их стейтсүүд нийтдээ хэрглэдэг байсан байлээ шүү. Айгүй их тархадаг байсан. Ер нь бол тэр чинь нөгөө зэндагаар хэрглэн шүү дээ. Ингийн ард бол мэдээ сум мод хэрэглэхгүй чи бас хөрхөн үнэтэй хөрхөж биш их үнэтэй байгаа. А тэгэхээр бол их стейтс ноёд язгууртнууд бол хэрэглэж ирсэн бэлээ тархсан байдаг. Энэ хүн бол энийг эмтэн хамт өргөсөн юм. Энэ хүн бол энэ тавилахтай бүх дотоод тавилахтай хамт өргөсөн гэдэг ч юм. Сайн юу нэ сайн юу лээ нөгөө юу бэ сангилагдварч найз нь. Бэ сангилаг дөрж одоо зург нь хатгалагдсангүй зүгээр одоо түүхэндээ бол бэ сангилаг дөрж Сэцэн хаан аймгийн буюу одоогийн Хэнтэй аймгийн Сэцэн хаан юуны бэ сангилаг дөрж бэс гэдэг чинь одоо цол л доо нөгөө бэл бэс хан ван гэд ван хан гэ тэгээ юм тэгэхээр одоо бэс цол доо сангилаг дөрж үл ингэж а тэр бол дараа нь одоо ярилт нь тэн тажиг хүн тэрчих тийм
За одоо ингээд энэ дараагийнхан одоо явуулъя. За энэ бол одоо шашны тэргүүн болчиход байж байгаа. Энэ хааны үсгэлтэй биш. Одоо шашны тэргүүн гэрэл зург бол тэнд бол их сайн орж ирж байсан. Ер нь бол 8 дугаар бог жавцсан тавч өөрөө бол их Европ сэтгхүүтэй Европ талын юмд бол их сонирхдаг тийм хүн байсан баа. Их сони юм, сонин хачин юм их сонирхдаг. Байгалийн шинжлэх ухаан их сонирхдаг. За ингээд бол шашны тэргүүн болоод ирэхт нь бол болоход нь бол шашны тэргүүн үг нь тодорсон байгаа шүү дээ. Тэгэхдээ энэ бол давжийн дамжаа одоо орчин үеэр хэлбэл доктрин зэрэг хамгаалсан. 8 Монгол 8 богдоос бол зөвхөн 8 дугаар богд явсан дамбч нь энэ гавч цалтай буюу одоо тэр доктор хүн байсан байна. Энэ бол нэг 38 бараг 40 насны үед бол хамгаалсан 1908 гэдэг чи хит юм бэ? 38 40 38 тийм үү? 38 ба тий 38 таа да ингээд гавжийн дамжаа өрсөн байгаа. За дараагийнх нь. За тэгэхээр энэ гавжийн дамжаа өрсөн баруун шавнар нь одоо юм шашир хорго дээл билсэн байгаа. Энэ шашир хорго гэдэг нь бол алтан утастай метал утсыг одоо ингээд нэг алтан төрөөд тэгээд одоо энэ галт шатдаггүй угаах шаардлагагүй. За тэр одоо таван ийм луу хэлбэртэй луу дүрсээр чимгэлсэн ийм том товч байгаа. Тэгэхээр энэ таван товчных нь тавлаа энэ товч ингээд нэлээд үнэн гэхээр 40 хоньны үнэтэй. Тэр үед тийм үнэтэйсэн байгаа. Ийм одоо энэ шашир хоргойг бол ингэж барьсан. Тэгэхээр за энд бол бас ингээл байж гэнэ гэдэг байхгүй. Бид нар бол яг юм үзэн мэрэгчлийн ажилтны хүмүүс учраас дотроо бол бас их нарийн. Тэгээ үзмөрүүдэг бол бас донд нь зэрэглэн одоо нэг дээд югдгийн одоо хосгүй үнд, юрдийн үнэт, юрдийн гэдэг тийм ач холбогдлоор. Тэгэхээр энэ бол одоо хосгүй үнд үзмөр. Өөрөөр хэлбэл энэ бол Монголын үндэсний хэмжээнд бол хамгийн үнцэнтэй л гэсэн ийм үнэлгээтэй байна. За ингэснийхэн дараа бол мөн энэ дээлтэй хамт юм сайхан магтаал байгаа. Ингэж энэ магтаал бол их олон жил ингээд энэ мөц үзмөр үзүүлэхт байсан. За тэгэнгүүт нь энэ яач вэ? Үзмөр үзүүлэхт байгаа зөвлийн идэл бол бас ингэж удаан байхаараа мууддаг, өвөршдөг, хэвэрэгшдэг. Тэгээ бид нар бол одоо энийг хураацсан. Самбар хурга. За энэ магтаалаа бол ингээд төвд буюу угарч Монголоор бичсэн байгаа. Дандаа нэг шүлэглэн урмас тэнгэрийн одоо хэшигтэн гэсэн утгаар одоо ингэж магтаал бичсэн байгаа. За энийг хэрвээ та нар сонирхоод бүр ингээд сэрүүлж авъя гэвэл манай мөцөд төр очоорой. Над дээр байдгийг тэр нь гэрэл дээр болгоцсон. За дараагийнх нь. За шашны тэргүүний хувьд бол одоо цам гарна. Монголд одоо Монголд бол нийслэл хүрээнд бол хэдэн том байн байна мэт. Үйлдэл явагддаг байсан. Энэ бол сар шинийн баяр, одоо хүрээ цам гарах баяр. Мөн одоо хожим хойно одоо хаан хата хоёрын төрсөн өдрийг одоо үлзий гисэн өдөр гэж ярьдаг. Одоо хаан хата хоёрын төрсөн өдрийг бол тэмдэглэж чинь том баяр болдог байсан байна. Одоо нэг шиг тэр юу вэ? Шинжил мэнжил бол тэмдэглэдэг байсан байна. За тэгэхээр энэ шашны тэргүүний хувьд бол энэ додог мэддэг гэж ярьдаг тийм. Одоо юуны хүмүүсдэг. За энэ додог мэддэг нь юу вэ гэхээр энэ додог мэддэг дээр бол энэ сайн нөгөө деталийн мэдүү үзэлтэй энэ бол сувд шүрээр одоо хээ гаргасан. Сувд шүрээр ингэж хээ гаргасан. За ингээд одоо сувд шүрээр цэцэг гаргаж байсан. За дээрэс нь энэ тийм шар юмнууд харагддаг юм тий. Энэ бол 62 ширхэг цул алтан хавцсууд одоо ийм ялцсууд цэвэр алт, шижир алт. Ингээч одоо ийм чами юм өмсч, үнцэнтэй юм өмсч одоо ингэж тэр төр ёслолд оролцдог гэсэн байна. Тий, энэ бол тэр дээрх бөөрнгийн нүдэн чалт. Энэ дугуургийн юм байна. Тий, энэ бол алт.
За тэгээ шүр сувдаар бол одоо ингэдэг нөгөө хээ гаргаж байсан. Энэ бол одоо ямар үсэг юм бид нэр таах гэж чадаагүй баяр үсэг юм уу бат үс би ингэдэг яасан чи араа тэр зүгээр хээл юм шиг байна. Ийм юм бол тэгээд ийм одоо хам хөлин энэ пүүсүн дээр ингэж чатгсан байдгийг. За дээд талынх нь одоо ингэрвчтэй одоо юу ингэрзүүлт тэрийн дайдаг гэдэг одоо талынх нь одоо хормөгчийн бол мэддэг гэдэг юм аа. За цааш нь. Я ингээд детал харагдчихэнтэй тэ ингээд томруулаад харцсан бүр ингээд нөгөө хуучны бичгээрээ бичсэн тэр дансын хүртэл ингээд дугаар нь хүртэл бичдэг а яг энэ мүзэх мүзэс судлынхаа дүрмд бол хуучин энэ данс масын ингээд хуутад чайж маяг хэрэг байхгүй чинь бол баримтлагдав. За ингээд үзүүлж гээ. За мөн одоо энэ шанах малгай гэдэг шанам малгай гүмсэд за энэ том очир төрв байна тий. Энэ төрвийг бол одоо ингээд энэ нь бол садгалагдчихсан байна. Энэ бол гоё үзмэр гэдэг юм аа. Энэ дээд тэр юу нь бол байхгүй үгүй хийсэн юм бэлээ. Энэ нь бол нөгөө кордонор хийж боломжтсан юм бэлээ. Сүүл нөхөж хийсэн юм бэлээ. За энэ зааны ясаар сэлсэн одоо шашны дайсныг одоо ялсан нэг тэмдэг болсон. Билэг тэмдэг болсон эрх нь байна 43 юм юу гэдэг нь цааны одоо юм гавл ясс гэдэг хохмоо гэдэг. За ингээд мөргөлийнхаа үед бол энэ одоо музей болчихлоо болохоос тэр үедээ бол ерөөсөө дандаа ингээд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхдээ гандан шиг одоо үйл ажиллагаа явуулахгүй төч гэрэн шүү дээ тий. Тэгэхээр ингээд мөргөл үлддэг, бясалгал үлддэг. За тэдний дагаад тахилчд явдаг. Тэгэл одоо тэр ямар үйл явдал вэ? Шашны зан үйлүүд вэ? Тэрээр л явж исэн байх. За тэрэнд бол одоо шашны тэргүүний хувьд өмсөж исэн малгын хадгалагдж үлдсэн байна. Үдээд л өмсөж исэн болов энэ малгайг. За мөн одоо шашир хорго одоо хөрмөн байна. Богн хөрмөн байна. Доторгүй. За энэ мөргөлийнхэн дээл нь байна. Энийг нэг хөсгөө үнцө оруулах гэж чадаагүй шүү дээ. Ягаад гэвэл сахгүй байгаад байгаа. За тэгээд тий. За цааш нь за энэ бол одоо мөн одоо богтааны богтын зураг байна. Энэ бас энэ тэр үедээ ингэж гоё жаацлаад ингээд 8 одоо эрднэр чимсэн энэ мөнгө штэ. Хэмжээ нэр үү? Тий. А хэмжээ нь юу шүү? 86 зураг нь бол 86 байдгийг. А нөгөө жаацтайгаа болохоор энэ та бүр 110 хэд гараа явчихдээ. За энийг бол та нар манай богтын үзэд үзэх юм бол хоёр дахгүй хааны орны унтлахын өрөөнд харж болно ханд хүн анзарахгүй явчихдээ. За ингээд шашны тэргүүний хувьд бол сундхуд нь байна. Дотор нь одоо судар ойцсон, ном ойцсон. За ингээд бол айдс авдаг байсан байна. За энэ бол юу вэ? Манай үзмэрт үү тий. Найдын сүмд үү тий. Сундаг. За энэ бол сундаг. Тий, юу нэр айдс өгдөг. За тэгэхээр энэ бол бас нэг сундаг байгаа. Энэ ямар учиртай гэхээр одоо богдын ордын энэ өвлийн ордын энд юу вэ штэ хүрэн болох юм байдаг штэ тэрэндээ сунждаг гэсэн гэж байгаа. Тэгээд одоо явж исэн хүмүүс очиж одоо тэр мөртөө юутай хүмүүс явж байгаад айд савдаг. Цунтхнаас энэ хадгалагдчих үлдсэн. Бүрээд одоо гугал байгаа манай тэнийг өгөөд нэг үзгэлэн гаргачих. Бид нэр одоо бас яамнаас зөвшөөрлөө. Тэр бас тийм үг юм уу? Чи бас Монголын шүтэн шүтэ тэ? Тэд нэр манай богдын юунаас сунтхнаас айдас авчиг гэдээ бас их сүсэг бишрэлтэй хүмүүс үтг юм билээ. Тэгээд та нар тэгээд үзмэрийг аяцхур их ашгаар нь ингээд үцгэлэн гаргана гэж авч болж байгаа юм гээд асуудал ярил бид нар. Тэр тэднийг чи бас хуйлтэй шүү дээ. Мөр хатаа хуйлтэй. За энэ бол бодлоор зангидсан сэлэм гээд нэг гараад идэх шүү дээ тий. Тэгэхээр бол энэ бол одоо 8-р богдын одоо шашны одоо оюун ухааны хүч чадлыг харуулж байгаа гэж. Тий, өөрөө тэрж бэлгэцсэн юм байгаа. Бас энэ үзмөр ингээ хадгалагдаад үлдсэн байна. Нилээ идэлгэдэжсэн байгаа, хуучирсан байгаа. Тэр бүр ингээд юутэй шүү дээ. Юу хадаг зүйлт нь бүр ингээд үчирээд тэ бүр хуучраад ингээд тасарч марсараад ингээдсэн байна. Тий, тэгээд одоо тэр юу ер юу тэр бариул эднэр нь бол бүр ингээд илгэдсэн. Ойртод үзвэл бүр идэлгээний хуучралтай байнга хэрглэжсэн юм шиг юм байна. Зүгээр дахиж хөтөлний бэлгэдлийн байсан бол бараг шинэ шүү дээ. За. За энэ бол төрийн өмсгөлтэйгээ ингээд байж гэн сандал юм дээр суусан. За ингээд та нар ингээд ажиглаж байгаа бох тэр холоос нэг сай харагдахгүй байгаах 13-нда бүгжтэй байна. Одоо бол богдын үзэд бол нэгч бүгж байхгүй.
Энэ бүгд ч бол тэгээд тэр үедээ зарагдаад явсан юм шиг байна. Осиндовскид үзүүлсэн бүгд юм байна. Тий. Чингис хааны бүгд. Тий, тэр байхгүй. Одоо юу Чингис хааны бүгд чи зүгээр алтан бүгднийг чалтан бүгд чалтан. Манаас өмөрхт. Гайхал таган тэр чинь. Яа хаан байна гэх. Тэгээд тэрийг нөгөө яг судлаад зүгээр хой хүний юуар сонирхоод тэр архив бичиг байранд ухаж байгаа юм л да. Тэгэхдээ бүгж гэсэн бүгж царсан гэсэн юм байхгүй л шүү. Тэгэхээр тэр ерөөсөө энэ нэг амргуун бичснээр л өөхгүй тэргээрээ л явсан юм шиг байна. За хатан дундагд болсон байна. Хатан дундагд болсон энэ өмсөн энэ юу одоо энэ тохой бүрэнхий хэтэй энэ хоргоолтой хоргоо хөрмөн бол байдаг юм аа. Сайн өмөрхт бол хадгалагдчих үлдсэн байдгий. За нийслэл хөөрэ. Майнхол богод 1911 оны 12 сарын 29-нд Монгол улсын хаанаар одоо өргөмжлөгдсөн. Маш том сайхан үйл явдал болсон. За ингээд одоо 9 цагаан зүйл өргөсөн. Цагаан одоо тэмээ тий. За ингээд байж хаа тэр том үйл явдал бол хаанаасаа одоогийн зүүн хүрээ буюу Төрийн шар ордны тэнд болсон. Тэр юу шар орд Төрийнхөө шар ордны тэрнээс хойш бол одоо энэ зүүн хүрээ Дичин Галуу хэдийг Төрийн шар ордон гэж нэрлсэн байдгийг. За тэгээд бол энэ 1912 онд хамгийн шууд зарлаг гаргаад нийслэл хүрээг ямар байгааг одоо тэр үед ямар байснаар нь анхан төрхөөр нь буулгаа гэсэн байдаг. Тэгэхээр одоо Зөөгөн аймгийн Жүгдэр гэдэг зураач энэ зургийг зурсан байдаг. Монголд бол одоо Цорын ганц байгаа Улаанбаатар хотыг 1912 онд ямар байснаар нь харуулсан одоо уран зураг. За тэгэхээр тэр доор нь бол манай үзэв нь тийм. За одоо тэр биш мэнх нөгөөх нь голынх нь. За одоо бол яг тэр нэг өндөр байшинтай голын энэ юу энэ төв хэсэг нь л үлдсэн үзэ болж. Наадах чи хайстай л авира. За үүний дараа бол зөндөө одоо энэ хажуугаар нь барилга байгуулагдж байсан байна. Тэр жоохон цаана байгаа тэр хэсэг нь бол агтчны одоо юу тий агтчны одоо юу морд нь байсан байна. Агтчны хөрөө гэдэг байсан байгаа. Одоо энэгээр бол юу явж байна гэхээр машин зам явж байгаа. Төвний цаах нь бол 120 мянгад. Хан уул дөргийн 1-2 дугаар ороо ингээд явчихж байгаа маа. За маш их тэр дунд гол тэнд харагдаж байна тий. Тэр юм дээр доор ингээд байж штэ тэр энэ цаах нь. За тэгээд бол тэр энэ одоо тэр хажуу талд байгаа явуул явуул миний юу байна. Энэ дотол энэ бол гонгад дижитал хийд буюу цагаан ордон байсан байгаа. Одоохоор бол нэгдүгээр цахилгаан станц одоо нэгдүгээр цахилгаан станц ч байхгүй дээр ухач нэхэсгүй үйлдвэр ноосны үйлдвэр эсхийн үйлдвэр эсхийн эдлийн үйлдвэр юм чи амар хорол босцсон байл шүү дээ. Би ч одоо яг энэ хаан улс төргийн яах гэж явлаа да тэгсэн чинь бүр төөрч мөрөөд амар том хорол босоод тэнд чи одоо бас их шүгүү болсон байл лээ. Тэр юу цагаан ордон морд төгсөлийн дурсгал зүйлүүд ч байхгүй ингээд нам ерөөсөө уул мөрч үлдээг. Нэгдүгээр цахилгаан станцын цэвэрлэгдэхгүй л шүү дээ. За, тэгээд энэ хайштал авирна. Энэ одоо төв соёлынхаа дурсгал зүйлийг ингэж хамаагүй устгаж одоо бүр уул мөргүй устгах гэдэг бол хэцүү. За, монголчууд бол тэр Европ шиг чулуу мулуугаар барьдаггүй байсан. Одоор барьдаг. Мод бол өөрөө 100 жилийн настай л бүтэн юм шүү дээ. Өгчнээ одоо яалаа гэхэд хамгааллаа гэхэд тэгэхэд яг монголчууд бол байтуу нэг бүрч нүгтэй айгаа сайн хамгаалдаг байсан. Тэгээ одоо энэ хайстал аврангаас бол нэг хоёр давхар байшин бид нэр тэрийг бол одоо бас нийслэлийн соёлын мэдлэлд байхад нь одоо улсын болгоч. Тэгээ одоо манай үзэн мэдлэлд очиж байгаа. Тэгээ манай үзэн тэндээ бол одоо тэр юм их сурал сураад уншаад тахад бол тэр амьдны цуглуулах нь бол Карстевиц бичсэн байдгийг тэнд байсан юм шиг байна. Тийшээ шилжүүлэх. Ийм одоо хитийн төлөвтэй явж байгаа. За тэгээд одоо Төрийн шар ордон гэдэг чинь тэнд энэ биш тэр одоо урд нэг юм том талбай. Тэгэхээр энэ талбай бол Сөхбаатарын талбай уу Улаанбаатарын төв талбай бол тэнд байгаагүй тэр үед. Одоо энэ тэгээд урд нэг хоёр арслан байгаа. Тэр арслан бол одоогийн байгалийн түүхийн музейн өмнө байж байгаа. Хуучин төв музей. Тэгэхээр одоо тэр байгалийн түүхийн музей чинь Чингис хааны музей болох юм гэсэн. Чингис хааны музейд бол богдын ордны юм арслан хэрэггүй байх. Энэ юугийн судалсан чинь нийслэлийн өвч юм бэлээ.
Одоо бид нэр нийслэлийн өмчөд тэр нийслэлийн засаг дараараа албан тоот явуулаад санал хүргүүлээд энэ төгс соёлын дурсах зүйлийг тэр богдынх нь ордонд аваачиж тавьчихэл шилжүүлээд өгөөч л гэсэн юм хүсэлт тавиад байна л даа. Хэдий шийдэх юм гэдэггүй. За тэгээд бол одоо тэр доор бол Чойжин ламын музей байна. За ингээд ийм тэнд бол гандан байна. Тэр дээр нөгөө Жандрайскийн сүм. За энэ хугацаанаас бол үеэс бол Улаанбаатар бол одоо танигдхан аргагүй болсон байна тийм. Юу нэг зүү өрөөч нь бол одоо нэг хоёрхан жоохон дугуйн байгаа үстэй гуравч байна. Тийм тэр хуучин циркийн сургууль эднэр гээд. За ингээд одоо энэ богдын үед бол богд хаанд засгийн богд хаанд олон өргөсөн богд хаанд Монгол улсын үеийн нийслэл хөрөө боيو Улаанбаатар юм бижээ. Энэ бол хадгалагдчих үлдсэн байна. За цагаан ордон байна. За ингээд төрийн шар ордны гэж том харуулсан байна. Томор. За манай богдын үе богдын ордон байна тий. За тэгэхээр тэр юу нэж юм. Махранзын сүм шууд эхэлж байгаа Ямпа гэж тэр Махранзын сүм гэдэг чинь одоо энэний чинь тэр улааны чинь наам юу нэ тусгаар тогтносон нэг бэлэгдсэн амглан инке хаалга гэж байгаа. Одоо бол тэр үед бол байхгүй учраас одоо нэг ингэж үзүүлсэн байна. Туулгалуул их том байсан байна. Сал явж яаж гэсэн юм бэ шүү дээ. Бүгдээрээ тайлбартай. Ийм гоё одоо зураг байгаа. Нэг одоо бас их сайхан хадгалах хэрэгтэй хамгаалч. Бас энэ усгүй үтэн зэрэгэлт орсон байна. За ингээд бол төрийн шар ордонд тэр хаан хата хоёр одоо өргөмжлөгдөд байж хахад яасан бэ гэхээр юу яаж вэ? 10 хантай гэр өргөө босгосон байгаа. За тэгээд тэр 10 хантай гэртээ бол хаан хата хоёрын сэнтий байна. Баруун талынх нь хаанх зүүн талынх нь одоо хатных. За ингээд бол тэр төрийн шар ордон 1924 онд шатж үгүй болсон. Шатаснуу шатснуу энэ бол бас асуудал. За тэгэд бол энэ юу яасан гэхээр тэр доод хэсэг нь бол шатцсан байгаа. Энэ доод хэсэг нь одоо сэргээд засварлж ингэж хийж урсан байгаа. А дээд хоёр тэр төршлөх нь бол үлдсэн байгаа. Нанж ундаг гэдэг. А нөгөө нэг юуны нөгөө күчивлээ. Нөгөө баруун тах юу гэсэн нэг. Тэгээ тансалламын одоо энэ домгийн дагуу одоо энэ гоё сэлбэрлсэн юм. Төршлэг байгаа маа. Энэ бол манай музейд бол ингэж байж байгаа. Хадгалагдчих үлдсэн байгаа. Энэ юм дээр. За энэ дээр би яагаад сүлт хийсэн бэ гэхээр тэр хааны юм дээр бол хатан сүхийн хатан хааных дээр хатан сүхийн алдаад хийсэн байхгүй юу? Хаан бохооч байсан байхгүй юу? Тэр тухайн үедээ бол одоо айх тэр үзэл сурталтаа тэр юм хүн бол хаалттай мэдхгүй байсан биз дээ. За цааш нь. За энэ бол хасах гэсэн боловч энэ бол копи хуулбар гипс төрийн одоо юу тамга хийсэн байгаа. За төрийн тамга нь бол хаш байдгийг юуны тамга нь бол шашны тамга нь бол одоо сул холт яг энэ хэлбэртэй хэмжээний юм бичгэн юм жинл өөр таван хэлбэртэй. Тэгэд бол тэр үе тэр нь бол эрдэнэсийн санд байдгийг. За багванд ерөнхийлэгч байх үед манай музей тэр тамгыг залж исэн хоёр тамгыг. За тэгэхэд бол манай музейхэн бол энэ их оригиналар нэхэр нүлийн тамгуудыг харах юм боломж олдсон юм аа. За энэ дээр ямар бичгтэй байсан бэ гэхээр одоо хэдүүлээ харуулах хэрэгтэй. Тамга орж ирсэнгүй. За ер нь бол нөгөө яг тэр Хувлаа хааны одоо дөрвөлжин бичгтэй, Хурангу бичгтэй, тэгээд одоо нөгөө юуны бичгтэй, Угарч Монголд бичсэн байх тий. Тэгээд Богд хаанд хааны тамга гэсэн тий. Төмнөс нөгөө юуны шашныхтай болохоор байна тий. Төмн наст Богд гэгэний тамга гэсэн тий бид. Одоо шашных нь бол юу алт. За төрийнх нь бол цагаан хаш гэдэг. За тэгээд ийм том үйл явдлынхаа дараа бол одоо тэр нөгөө хаан хатныг хатанд өргөмжлөх юм нь бол орой 5 цагт өндөрлсөн өдөр болоод их хэлсэн байгаа шүү дээ. Тэгээд 2000 гаруй одоо цагаан цусны тэмээ морьд ингэж одоо ортны өвдөнд тойрлоо байсан
ийм том үйл явдал тохиолдсон үедээ бол маш том үйл явдал болж исэн байна. За энэ дээр яг бичсэн байна. Монгол төрийн тамга одоо дөрвөлжин бичгэн тий. Тэгээд хоёр мөр нь болохоор богж авсан тамга гэсэн. За шашин төрийг хослон баригч лам харын засгийг нэгтгэн гэсэн ийм утгатай биш үү? За энэ нь бол бас юм бүр гүцтэж хасдах чаггүй эрдэнсийн санд бас хадгалулсан. Ийм бас залтай сайхан юм үйл явдал болсон байна. За цааш нь. За энэ бол бас 8 дугаар богд хааны одоо хоршооны гишүүний тамга. Юу тамга гэн одоо юу пропуск үнэмлэх. Одоо энэ ном шиг юм 9 удастай. Ийм том одоо үнэмлэх. Манайд бас байд хадгалагдаж үлдсэн байгаа. Зүгээр юм худалдаж авдаг гэж үү? Хоршоодлын гишүүний хоршоол байгуулчихлаа. Тэгээд нөгөө гишүүн тэгээд юмнараа юм орч одоо юм одоо зээлмэл авах юм эрхтэй байсан байна. За ингээд бол тэр төрийн шар ордонд бол нөгөө тэр том юу гэж байгаа шүү дээ тий нөгөө тунгтан гэж ярьдаг том гэр өрцөө. За тэгээд тэр гэрийнх нь одоо уйн нь бол манад нэг 8 ширх хадгалагдад үлдсэн байдаг юм аа шуурт. Маш тийм юм үү тий. Тэгээд тэр яг хав дараа нь одоо цаг сайхан болдод ирэхээр тэрийг бас сэргэх баха сэргэхэд бол тэр уйн хэмжээг аваад тэр нөгөө судлаач нар чинь үнцгээс тосолж шүү дээ. За ингээд бол энэ одоо тогоо тулах тогоо байна. Энэ нь бол тэнд тулдаг. За тэгээд одоо жуулчдын асуудал энд одоо юу хийж ирсэн? Энэ бол зүгээр бэлэгдэхүүн чанартай. Монгол улсын одоо тулгуур төр те элбэг дэлбэг одоо бат суур гэсэн юм дутхтай юм учиртай юм байна. За цааш. За энэ бол төрийн шар ордны дэргэд байсан их буу юм. За энэ хэр бол тохоо үед бол өдрийн 12 цагт их буугаар боддог байсан байна. Тэр үед цаг байхгүй. За тэгээ хүмүүс бол нийслэл хүрээндээ сонсогддог байж л тээ. Намуухан хот байсан биз дээ. Энэ их бууны юу сонсогдно гэдэг чинь. Одоо бүмбэг дэлбэрсэн сонсохгүй шүү дээ тийм ч. Ийм утга шуртаа болцсон. Ингээд бол энэ юуны дохионы буу гэсэн тийм ч. Энэ за би хэмжээг нь авчи өдөө ирэнэ. Нэг 80-аад санаж байх юм их нэг том биш. Тэгтээ аюу хүнд манай үзмөрт байдаг юм. За хаан болж байхдаа өмсчээсэн тэтмэн байна. За энэ бол нэг 7 цан гэж 7 цан ямар юу гэдэг орчин үеэл дээр бол нэг тэмдэр бол 180 грамм цул алтан өчртэй. За ингээд бол 15 одоо тэр нэг юм оюу шигтгэхтэй 30 юм алтан суурин дээр совттай 5 талтай шашир хорвоо юм болгоо байна. Урд дээрээ бол одоо авид бурхны одоо төрстэй. Яг автоулаад харуулмаш гоё. Энэ бол бас хосгүй үндэн зүйл байгаа. За хосгүй үндгээд гэдгийг юм гэхээр бол зэрэгэл нь хамгийн өндөр гадаадад үзэсгэлэнд явуулахгүй зөвхөн Монголд л байдаг гэсэн юм утгатай юм шиг. Юу хар үнэг гэдэг юм лээ. За хар үнэг нь бол би хараагүй. Тэгээд байглаасаа тийм хар үнэг нь бас ховор гэдэг юм гэсэн. За дээрээс одоо юм гоё харж байна. За ингээд энэ 134 булганы арьсаар одоо зоолж хийсэн юм дээлмсэн байгаа. За цэшин л утаа. Гоё чинь юутай ирэн тийм төстэй юм тий. Тийм хатны дээлтэй тий. За энэ дотрыг ингэж харуулсан байна. Хатан бол бас ингэж өмсөн л байж таараа. Тэгэхээр хаанда өмсөх вэ? Хатанда өмсөхгүй нэ гэж байхгүй. Харамсалтай нь хатны дээл бол хатгалагдчих үлдээгүй. Тэгэ дэгүр нь бол юм сонцсон гот булганы гот готон биш гот гэдэг чинь нөгөө шилбэний арьс юм зүү чихэд дандаа гараараа хийсэн байдаг юм маш уран хүмүүс тэр үед одоо эдлийн машин гэж байгаагүй Монгол хааны урчууд нь бол 24 юм ихтэй 12 нь бол одоо бэлгэснээс дээш 12 нь бол бовч ин гэж энэ юунаас доош гутлагцэн ингэж байдаг юм хүмүүс байсан баг. За тэр хаан болж байхдаа бол барьжсэн одоо сувдан ирхэн сувд ерөөсөө юм дээр энийг нэг судлаач маш нарийн судлаад энэ бол ерөөсөө одоо бол байхгүй сувд гэсэн. Энийг одоо нүдний цэцгийн мэд хадгалаарай л гэж манад одоо нэг байгаа энэ хадгал ихээр сайн өмөрөгтэй хийгээд яах вэ? Витринээ сайн бэхлээд хамгаалалтыг сайжруулад олсны нүдийг басхая гэдэг одоо манай алтан санд байж байгаа. За ингээд төрийн шашныхаа юу шашин төрийг хослон барьж байгаа. Тэгэхээр одоо төрийн хар хүмч нь бол одоо гэл хотго юу яаж юм л та хэд хотго одоо ингэж болж байна. Монгол манад бол юм байдгийн. Энэ хэдэн жилийн өмнө нэг яг ийм хотго манад орж ирсэн.
Гэтэ бид нар бол үнийн дийлээгүй 250 сая гэж орж ирсэн. Музей байтугай манай яамч дийлж авч чадаагүй. Тэгэхээр бол бид нар бас их зүг бодлого барих хэрэгтэй юм шиг байна. Хятадын засгийн газар шиг одоо их гүрнүүд шиг тэр юмнуудыг аваад авах хэрэгтэй. Тэд нар чинь одоо бүр тэр Америкас хитэн тэр эзэмсэж байгаа эзэн хит амнаас нь ямар тоогоор тэрийг авъя гэдэг байхгүй. Тэгээ 250 сая бол Монголын одоо төрд байгаа шүү дээ. Авчгал хэрэгтэй байхгүй тэр чинь. Чин тэгээд ямар алтан авч авах юм биш, нараа авах юм биш, сараа авах юм биш. Чин тэгээд төрийн өмч болоод явах байхгүй. Ингээд бол төгс айлхад урсгал зүйлээ гадагшаа гаргахгүй өөртөө аваадах. Энэ бодлогыг бол барих хэрэгтэй байхгүй. Яг үүнтэй ижил нь ирсэн. Ер нь ийм хэцтэй. Их гоё. За энэ бол одоо гам байхад нөгөөх нь бол алт байх жишээ тийм биш чинь бол алт. Энэ нь бол цаа өмөрөхтэй гэх юм. Өөрөөр хэлбэл байгаа ил байгаа үзмэрээ та нар бол мэдэд очил үзэж штеп. А зөвхөр би энэ удаад одоо энэ хүмүүстэй бол цаа өмөрхийнхээ юмнуудыг бас ил гараад байдгүй юмнуудаа бас танилцууллаа. Та хэд минь бас мэдэд авчаараа ийм юм байдгийг шүү гэдгийг бас тийм бодлоготой ирсэн. Тэгээд бай очиад үзчих хэрэг бол энэ дээрээ хэрэггүй штеп тийм ээ. Тэгээд одоо ил гардггүй үе үе одоо сэтвчлсэн үзгэлэнгээр гардаг. Тэр сэтвчлсэн үзгэлэн гарахад очиод амжилт очих ч юм бэ, очиж чадахгүй ч юм бэ шүү дээ. Тэгэхээр одоо энэ боломжийг ашиглаад амар танилцуулж гэж бодож байна. За энэ бол бас хатны одоо юм гэтэн байгаа. Энэ бол сайн өмөрхт үүдэг. Хааныхыгаа бол аюу сайн бэхэлцсэн байлаа. Хатныхыг бол хавцаанд хүрээгүй бол одоо нөгөө уцаар ингээд бэхлээд очихоор 100 хэдэн жил болсон. Уцсаж одоо муудад маш шивэрхсэн. Тийм учраас одоо үзгслийн юм уу, альва тээвэрлэлт юм уу даахаа өлсөн учраас энэ нь бол сайн өмөрхтэй байдаг. Мөн одоо хааны өөртөө ижилхэн юм. Титэн байна. Бухан дээрээ бухан дээрээ. Адилхан. Адилхан. Дээрээсээ ингээ харж ин. Тэгээ бид нэр бол каталог эднэр тэмдэглүүлээд харгаад байна. Аа юуг болов дэлэхгүй байна. За энэ төрийнх нь энэ бол шашин төрөг. За энэ бол зууны төрийн малхавын дөрвөн талтай хааны 170 грамм одоо юутай алтан учиртай цул алтан учиртай энэ авчир мочрыг бид нэр ингээд эрэгдэд авчдаг учраас холигдчихгүй солигдчихгүй гээд одоо үндэсний төвд очиж тусгай нэр юу байдгийг аппарат байдгийг энэ алтан мөнгө гээд одоо бүх тэгээ холицын одоо металлоо инэ тэрээ гээд тэнгууд 99.9% алт гэж ингэж гарч ирж байгаа. Ингээд нөгөө эдний юмдаа баталгаажуулалт авчдаг байхгүй. За энэ шашил хорго хөрөн байна. За тэгэхээр энэ дээр фүүс гэж нэг юм байгаа энэ чимэг. Энэ бол төр. Тэгэхээр богдхан Монгол улсын үед бол маш их бэлэгдлээ. Ер нь одоо монголчууд ч бэлэгдлээ утгах чанар их хэрэглэн штэ. За урдаа бол хорлтой мөнгөийг бэлэгдэж байгаа. Аа нөгөө ар талын мөнгө. Дараагийн. За ардаа бол энэ соёбтой. Энэ бол Монголын тусгаар тогтнол буюу одоо зан уузрын хойд төр те. Алтан уургийн одоо зан уузрын хойд төрөө одоо энэ ер нь бол энэ уламжилж байгаа. Тэгэл одоо баруун зүүндээ бол энэ те нар сар гэд самгар дээр бичсэн. Чин дараа сүрэе гэж бичсэн байгаа. Ийм одоо энэ мундаг бэлгэлттэй юм хүстэн хөрөн бэстэн гэсэн байна. За энэ бол бас юм хөрөн байсан байна. Тэр юуг нь авцсан бэл хүсэн. Кино минунд л одоо авахгүй чинь. Одоо даална одоо та нарын бүх социализм үеийн кино харахаар нэмийн цогтгоо энэ богдын малгайг өсч идэг. Хатных ч юм уу, хааных ч юм уу богд гэдэг нэг тамгад дараалээ би яач вэ гэдэг. Бүх юм дээр бүх одоо манай үзмөрүүд бол тэр кинонд бол маш их ашиглагддаг гэсэн юм лээ шүү. Тэгээд одоо 90 хэдэн онд одоо соёлын хууль гарснаар энэ одоо болсон. За зүүнийх нь дэлвэн. Та энэ доктортой дэлвэн. За энэ тэгэхээр энэ та хаан хүн учраас энийг бол мөнгөн утсыг ингэж сампин зангидаад энэ зөвхөн тавчна гэхэд ийм чанд байгаа байхгүй. Ийм чамид вэ? Энэ бол бас хосгонд. За энэ дээгүүр нэг хөрөн өмсдөг гэсэн байна. За 18 том юм сувдын хэтэ 22 см-ийн диаметртэй. За нэг 22,000 орчим юм жижиг сувд орж байгаа. Тэгэхээр энэ жижиг сувдуудыг тоолно гэдэг бол хэцүү. Тэгэхээр бид нар бол одоо ерөөсө дэлтэлэр том томруулаад томруулаад хэсэгчлээд авчдаг энэ өмжөөгүй юм. Нар талаасаа. За ингээд дээрэс нь бол бас ям ёслын хувьд Богдаанд мөн урд нь бол дандаа манжийн одоо цашны тэргүүн байсан бол хаан болоод ирэхээр төрийн хувьд өмсөж जैन. За дээрэс нь одоо энэ ям ёслын одоо банкетны хувьд өмсөж जैन тий.
одоо орчин үеийн хэлбэл хүлээн авалтын хувц өмсч байна. Ийм чамин одоо гоё хувцуд өмсдөг гэсэн мэн том талтай малгай. Энэ бол тэгээд дээрэс нь бол энэ алтарсан сархин гутал орос захиалж хэлсэн байт тийм. За эдгээр бол дандар сан өмөргийн дандаа хасгүй үлдчихэж байна. Аа. Сархин дээр алтарсан. Сархин алтарсан. Алтан сарх гэсэн үг. За энэ бол төрөө нөгөө зург дээр гарч исэн хантаац байна. Хадгалагдж үлдсэн хааны хантаац. За хатны дээл нөгөө хаанахтай адилхан. Тэгтээ юу биш. Аа. Нөгөө болгон доктортой биш. За энэ бас юм хос хантаац байдаг. Хантаац ханжаар гэж ярддаг. За бат гэсэн үсгтэй үлцэн хэрэгтэй булганы үсийг одоо ингэж түлж байгаа хэлсэн байдаг. Дулаахан. За төрөний нөгөө хатны энэ юм зурган дээр үлдсэн юм хөрмөн үлдсэн байна. За өдөр тутмын одоо энэ ургал орцсон байна буруу хадгалтаас. За энэ нь бол бид нэр сая сэргээ засварлуулаад оруулсан байхгүй болсон. Энэ нэг 10 жилийн өмнөх зураг юм л дээ. За энэ бол бас ингээд өдөр тутмынхан дээл байна. Одоо яслын дээл гэж байна, өдөр тутмынхан дээл гэж байна. Бас юм чамын гол дээл байна. За хатан дондогд болно. Зөвдөлтэйгээ хатан дондогд бол би одоо толгойн болт. Энэ толгойн болт бол Монголд ганц манайд л одоо байна шүү дээ. Үндэсний музейд нэгэн одоо юунд үн цолгоос тэмцэглэн гарсан. Тэгэхэд бол одоо бид нэр Монголын музейнүүдээс яваад энэ шиг гоё хатны толгой Монгол эмэгтэй толгойн болт байхгүй гэд манай музейгээс авч явсан. Энэ юг толгой. За хатны одоо энэ юу вэ? Хантаац вэ? Сувтай хээтэй. За энэ сувтай хээтэй хантаац хаан болохоор шарыгаа өмсөж явдаг. Хатан болохоор энэ яхаа нэг улаан пүсүү байсан байгаа. Улаан нэг өмсөд. Тэгээд бол энэ нэг юм юутай нийттэй бол ингээд 8 хээтэй. Тэгээд нэг юм дугуйгаа хэмд бол 18 орчим юм жижиг сувтар. Тоо гэж үздэг. За энэ хатны бол бас хөрөн байх, сувдаг хөрөн. За тэгэхээр та нар цогтойч кино харсан байх тийм үзчихсэн байх. Тэгэхээр нөгөө нэг чихэндээ гарах зүвчээ цогцлмаг нөгөө арслан тайжт борлуулдаг хүн биш шүү дээ тийм. 33 юуны юу гэд тэр чинь бол энэ хатны энэ сувдан хантаацыг хөрмийг өмссөн гардаг шүү. Маш их юм яадаг. Тэгэхээр бол жүжигчд бол их өмсчихсэн байна. За энэ сайхан хадгалагдчих ирсэн. За энэ хатны одоо булганы арьсаар хийсэн булганы одоо юм нүүрийг дүрсэлсэн юм бас төлж маш ур чадвартай ингэж хийсэн юм хамжаар үлдсэн байна. За энэ бас ингээд үцмөрт байдггүй. Энэ бол хатны юм хантаацын хатны хатны хантаац ингэж хадгалагдчих үлдсэн. За хатны торцог байна. Энэ хатны торцогтой зураг нөгөө жижигхэн хөвгттэй мөр дөржтэй мөр дөрж гэдэг энэ хөвгттэй зураг бол маш их дэлгэрсэн байдаг. Яг энэ торцог өссөн байдаг. Сувтай хэвтэй. Дээрээсээ харагдчихээн. Энэ бол тоногдоггүй. За бас нэг сувтан торцог гэдэг. Тэр нь бол төв музейд үзэсгэлэнд ил тавьж исэн байна л да. 52 гэдэг чинь 40-50 онд 52 онд тавьж байгаад тэгээд сувтын чингийн тоноулцсан байдаг. Тэр нь барын нүдэн өвтэй байсан мэлээ. Тэгээд тэр барын нүдэн юу гэв нэ шигтгэгийг нь бол орлуулж хийсэн байгаа. Тэр үед юм ховор байсан байлгүй тэр юм нэг тийм сайн таараагүй овор товор. За энэ бол сувдан малхан байна. Хатны хатны их чамин хийцтэй. За дандаа сувдаар одоо ингээ шигтгэж хийсэн шүрэн сампинтай торцгон хатны бүс нь байна. За энэ бол одоо бадмар гэдэг нь бадмаргийн төрлийн чулуу. Бадмар гэж өрбин шүү дээ. Өрбин чинь маш хүмүүтэй. Тэгэхээр энэ бол бадмар гэдэг нь чулуу гэхдээ их олон төрлийн. Энэ бол тэгээд нөгөө тунгалах нь биш. Бадмарг нь бол бадмар. За ингээд бол хатан дондогд бол өөрөө бол бас их тухайн үедээ боловсралтай эмэгтэй гэж тооцогдож ирсэн. Энэ бол зөвлөлт нь нөгөө лүүч хурдаг. Тэгэхэд бол энэ зөвлөлт шүр цагаан шүр улаан шүр гэдэг. Доороо бол чум чулуу. Оросоор бол сердалик гэдэг. Ийм чулуу байна. Хагас үнд чулуу. За хатны гутал. За энэ хатны гутал одоо ингээ харахаар бол том юм шиг харагдана. 33 арцмын гутал байсан билээ. Тэр үеийн хүмүүс бол бас эмхтэй хүн бол их том хөлтэй эмхтэй хүнийг бол бас тийм сайн гэж үздэг байсан. Тэр дорн дахны одоо хятадууд чинь нөө хөлийн боогоод нэг мухаа олгочдаг штэ. Тэгээ явж чадахгүй байна. Гэхдээ монголчууд дараач тэгдэггүй. Гэхдээ бол том хөлтэй эмхтэй хүнд бол дурггүй байсан.
За одоо юу тэгээд одоо тэр юу зүүч урахад уламж чи хатуу нам штэ энэ гавл тодор байна. Жинхэнэ гавл ингээ мөнгөн тагтай. За энэ нөгөө юу жүгдэрн тэр уурдах тэр юу чимэг нь бол цул алт 5 грамм алт байдаг. За энэ бол бидний өсмөрт гаргадаг үзгсэнд гаргадаг сав тонор бол одоо бас их юуны үнд сав мөргөний юмнуудыг үзэтэн шүү. За энэ бол шүр суддаар одоо ингээд нөгөө майны тав өсөг бичсэн энэ Рина Иргна гэж ярьдаг те ингээд зүдэг энэ байна. За тав язгуурын тавтай бас энэ алт мөнгөөр ингээд чимсэн юм байдаг. Хатны энэ бол дандаа хатны өсгөл явж байгаа. Хадгалагдчихвэл сэндэн дамар гэж том дамар одоо хэрэгэлдэг. За хүний гавлын ясаар хийсэн энэ эрх нь үтгэ. Тэр нөгөө хатуу нам уншихад. За өндөргийн зан модрын одоо ингээд богдуудынхаа одоо уламжлагдчихсан энэ зүйлүүдийг хэлэв. Зөв өндөр гэгэний нутрийн тамга нутрийн тэмдэг. За тамга гэсэн үг. Энэ дээр бол нөгөө жана базраа гэж бичсэн тэг бүхний очроор барих зан модрын тэмдэгэ гэсэн юм байдаг шүү. Тэр нөгөө ингээд эргүүлээд харахаар. За цааш. За өндөр гэгэний зан модр 14 настадаа төгдөд очиж 5 дугаар талалам Ванчин богдтой уулзаж сахил хүрсэн. Тэгээ Ванчин богдоос бэлгэлсэн зандан модны навчаар хийсэн малхан. За энэ бол маш эмзэг. Энэ одоо 400 бараг 400 жилийн настай 450 ч юм уу. За тэгээд болвол бинтэ энийг бол ил гаргахад хэцүү. Үзэсгэлэнд ч гаргахад хэцүү. Тэгтээ бол бид нэр ингээ хатглаад байна шүү дээ. Энэ бол өв боломжлол. За мөн энэ зан хазрын одоо өндөр гэгэний олон намтар байдаг. Миний мэдхээр 8 намтар байна. За 8-ын гэн одоо бүрэн уншсан гэж худлаа яриад яах вэ? Тэгтээ бол нэг хоёрын бай уншсан. За тэгэхээр бол тэр 8 намтар тэр намтрууд намтар дээр бол амглын инг хаан одоо Канси хаан бол юу гэжсэн юм 80 хар үнэгний арьсыг зоолч хийсэн жанч өгсөн бэлгэлсэн гэж гардаг юм. Намтар дээр энэ байна. Энд ялтчгүй одоо 400 жилийн настай энэ жанч манай мөцөд байна. Энэ бол үзмөрт үү. Хүйтэн сэрүү байлгахад л сайхан байна. Одоо тэр сайхан үе нь эхэлчихэд. За энэ бол өндөр гэгэн зан базрын дээл. За энэ бол манч дээл байна. За энэ дээлийг бол намаг би чи 94 онд энэ мөцөд иржин сагамбыг нь авч исэн. Тэгээд энэ дээлийг та нар аагтлах үзмөрт оруулсан байсан юм. Тэгээд яагаад аагтлах гэдэг юм гэхээр нөгөө ханцаа манц нь ингээд урагдсан юм биш л дээ. Хуучирсан. Тэгээд судлаад исэн чинь энэ чинь өндөр гэгэн зан базрын дээл байна. Манч юута. Тэгэхээр энэ юу аагтлах юм бол хосгүй үндэд орох үзмөр ингээд хосгүй үндэд оруулсан. Энэ бол түнхэн баримт. Аа ингээд цааш. За ингээд өндөр гэгэн зан базарт манжи хаан их хамглан хаан боёо Канси энэ самтал бэлгэлсэн байдаг юм. Бас намтрагдт нь дандаа тавтагдчих яадаг. 12 жилийн төрстэй. За ингээд бол урдаа бол энэ хаш чулуун шигтгэн те. Тэгээ бас он цагийн илгэдлэр хөрхи жоохон чигтгэн мэгтгэн унс юм билээ. За шигтгэг нь бол тэр үе социализм үед бас сэргээ засварлна гэдээ бас ур чадвар жоохон муу хийсэн билээ. Яг таарахгүй. Тэр учраас бол одоо тэгтээ бол аягүй сайн хадгалагдчих үлдсэн. Одоо мөн одоо хосгүй үнцэр хэлээ манай үзмэр төр байж байна. Модн сум мод дандаа сум мод гэдэг. Их чамин гоё энэ хов мов шигтгэнтэй цагт. За энэ деталь нь харагдчихээн те. Маша ингээд явж байгаа энэ тэр юутай. За ингээд хоёр дахь богдод ирүүлсэн манжи ханаас ирүүлсэн энэ бадар аяг байгаа. Тэнгэр тэтгсэн тэтгэн он 37 дугаар онд шүлэн хэдчүүлээ тэр байдгийг хятад манжаар бичсэн байдгийг тэр дээр. За энэ хоёр дугаар богд бол ерөнхийдөө тэр Чингүнжүү амар санаагийн бослог штэ. Тэгэхээр бол хоёр дугаар богд чи Монгол хүн байсан. 37 настадаа одоо хорлогдож нас орсон гэж үздэг штэ ер нь бол. За тэгээ шашны хүн байсан учраас их хөлцөнгүү байсан учраас нөгөө богд чи маш их өндөр нөгөө нэр хүндтэй. Богдтой хэлсэн үг болгон одоо ерөөсө Монгол хүнд бол айгүй лүмдэн шиг буудаг. Тэгэхэд нэг л үг дуурах байсан бол нөгөө босоод манжаас нь тусгаарлах гэдээсэн учраас
одоо урчиг битүүлгээр хор өгч алсан. Түүнээс хойш бол дандаа одоо төвдөө сарын утгаас одоо богдож явсан дамбыг залдаг байсан. А ер нь бол ингээд та нар мэдж байгаа биз. Шашны тэр манай бурхны шашны тэргүүн чинь далай лам тий. А далай ламын дараа чи баячин богд. Тэгээд гурав дахь том одоо юу нь бол том зүтгэлт нь бол богж явсан дамбамд богддог гэж боддог шүү дээ тий. Тэр нь бол Монголд бол маш их шүтгэж ирсэн. За гурав дахь богдос бол үлдсэн юм байхгүй, хадгалагдчих үлдсэнгөө, дөрөвдүгээр богдоос үлдсэнгөө, тавдугаар богдын төгсөлийн дурсгал зүйл байсангөө, а энэ вэ тавдугаар богдынх нь 4-3-4 байхгүй, энэ бол тавдугаар богдын нэг өрөөсөн гутал хадгалагдчих үлдсэн байдаг. За ингээд нэг тэр ар талынх нь тэр хүрээ зулгын байхгүй байгаа биз, яасан гэхээр нэг сүсгэтэн хүн тэр тавдугаар богдын гутлыг одоо хулгайлчих гэх юм уу ашаа, өөртөө одоо эзэмшчихжээ. Тэгээд одоо дахиж шүтээд өвдөхөөрөө вэнтэ тэр энэ цулгыг нь авч жоохон чанж ингэж буслгаж яаж уудаг. Тэгээд идгэрдэг юм байсан. Тэгээд хожим хойно одоо 79 онд манай музей төгсөн. 79-гээ өчсөн байгаа тэнд ингээд одоо музей үзмөр болоод байж байна. За 6 дугаар богдох байхгүй, 7 байхгүй, 8 дугаар богдын алтан амсартай энэ аяг нь байна. За энэ яадаг гэхээр хор энэ өгсөн юмд нь хоолд нь хор байна уугүй юу гэдгийг шалгадаг юм аяг байсан байна. За оюун шилтгэтэй оюун чулуу болол хортой юмд бол бурхнаа харалдаг. Энэ хадгалагдаж үлдсэн. За ингээд одоо өнөөдөр гээд зан уузрын одоо сайхан уран баримл нь хадгалагдаж үлдсэн. Манайх бол эдгээр чинь амар байсгалын тэтгэл байсан. Тэгээд нөгөө дамжин сургууль, академич дамжин сургууль амар байсгалантаас явж бүтэн сар морин тэргэнд нөгөө 21-нд архиж очиж бүтэн сар маша айлж ирсэн юм төгтөө гэдэг юм аа. Одоо манай музейд байна. Нөгөө дах. За энэ бол өндөр гинхэний одоо үйлчлэгийн бүтээлийн оргил гэж үздэг. Манай Монголын одоо та бидний бахархал шүү дээ. Энэ чинь одоо гадаадд явуулахгүй дот зөвхөн музейдээ байна. Ийм маш удаан шавнырийнх нь бүтээл байна. За энэс гадна бол одоо бас зүгээр юм гүйлгээлээ мэд ийм Монгол одоо урчуудын бүтээл байна. Нөө лам бурхан, гом бурхан, модн сэлбрүүд байна. Одоо хүрээнт балган гэж одоо нэртэй сэлбэрч байсан тэрний бүтээл байна. Жамсран тий лайхан сорогдог юу эргүй лам эднэр нь одоо ингээ байждаг. За Монгол үзэд ингээ байхад бол энэ маш сайн одоо боловсруулсан байгаа. Яагаад гэвэл одоо богдын үзэ чинь одоо ингээл хөтөп халалтгүй байшинд байгаа шүү дээ тэр сүмүүд нь. Тэгэхэд энэ сэлбэр бол тэгээд байж л байгаа байхгүй. Аа ерөөсөө хагарч магарахгүй. Гэтэл одоо яадаа ингэсэн сайхан мод тэгсэн сайхан мод гэдэг нь хах усрал явчихдаг. За ингээд бол бас хятад тэцний одоо юм чулуун цоглуулгад богд бол их цоглуулгатай байсан. Аюуш байна. За тэр шүрэн аюуш байна, мөнгө аюуш гарлаа. За тэр юуны гол шүтэн нь бол 8 дугаар богдын гол шүтэн ер нь бол шарын шашныхны одоо гол шүтэн нь бол жигжит бурхан шүү дээ. Төрний төв жоохон яавал бүгд болох юм уу? Энэ жигжит шүү дээ. За ингээд бол энэ жигжит нь одоо энэ бол их гоё зураг нөгөө бүх уртх дөрөвттэйгээ байж шүү дээ тийм. Энэ сайн өргөтэй тий та эдмэн нь бол ийм юу бол нэг богдын дүр аа тий ер нь зонхоос эхлээ явчдаг. За цааш нь за ингээд бол өндөр гэгээний дүрийг бол ус ингээд энэ 8 дугаар богдын шүтэн бурхт гэж байгаа шүтэнүүд нь бол дээрхээ үг гэхдээ бол ерөөсөө тий энэ одоо шүтэн бурхт нь инэ гэд бүр заагаад өгсөн. Тэгээд одоо тэр нөгөө уул аваа болсон юм дээр бол бас хөрхий зарим нь байсан уу өсгөөсөл мүзэтэй ингээд юу гэдэг ордонтой байгаад ингээд мүзөө үзмөр болоод данслагдцсан уу ямарчлагсан ингээд энэ дөрүүд нь бол хадгалагдаад үлдсэн байдгийг одоо зүгээр ингээд бурхан үзүүлэлтийн юм шинэ бол дандаа нөгөө 8 дугаар богдын шүтэн бурхан гэдэг энэ дээрхэн үг гэхдээ заацсан байдгийг л та энэ сайн энэ жагсаалт гаргаад ингээд явж байна те бурхан шүтэний нэршил гэдэг ингээд явцсан бүр ингээд амар их 130 40-д бурхан багхгүй тэрнээс гадна бол манайх чинь зүгээр танкагийн зураг гэхэд бол 2000 одоо уран зураг байна шүү дээ манай сан өмөрг бол бая. За ингээд бол энэ 2 дугаар богдын дүр 2 дугаар богдын дүр бол манад ганцхан байдгийг. Ягаад гэвэл төгнөөс хойш 2 дугаар богдыг бол Манжи хаан
ерөөсө тэр бүх юмнаас нь гаргаж байгаа хгүй устдаг нэрийн битээ хүртэл битээд орд гэсэн бидгийг шүү дээ. Тэгж яах тэр одоо монголчуудаа гээ манайхан ч одоо их тийм эрхчлээтэй тийм мундаг зоригтой улс байсан учраас одоо тэр юм хатуу гараар барих гэж ерөөсө бууж өгдөггүй. Тэгэхээр вэ тэ 2 дугаар богдын үед тэр бослог гарсан 2 дугаар бог зохион байгуулсан юм учраас одоо нэрийнч битээ хаяа дурд гэсэн учраас бүх юм нь устгсан байтээ. Тэгээ нэг бадраяг энийг бол 2 дугаар богд биш араад нь дорчиж ингэж газрын нэрээр нь нэрлэж ингэж хадгалсан байдаг байхгүй юу. Тэгэхээр бид нар бол зөвөр энэ яг одоо 2 дугаар богдыг тодруулаад судлаач нар ингээд хадгалагдчих улс энэ 18 дугаар зууны зураг. За. За энэ 3 дугаар богд нь байна. За ингээд нэг баахан бурхны дүр гараал ингээд санаар бодчих. 3. За эгүүлхээр өндө 4. 5. 5 дугаар богд бол энэ торгон дээр зурсан байгаа. Торгон нөгөө юм дээр биш. Бүр ингээд торгон дээр ингээд зурсан. За энэ энэ 5 энэ 5. Энэ нь бол анх ерөөсө бодит бурхны дүрээр биш бодит хүний дүрээр зурагдсан тэр 18 дугаар 19 дугаар зуунд бас их сонин зураг гэж үзтгийм. За чааш. За ийм том бүтээлүүд бас байдаг. Нөгөө 6 7 8 нь ячуу та алгуулчихжээ. Тэ. За энэ бол хараа нэг бурхны детал явж байгаа. Тэхэд бол ингэж гоё ингэж. Энэ яг процент ээ. Би буцааж байгаа. 1 2 3 4 5 тэгээ 6 7 гээд хийсэнгүй 7 8 за за яг хөө ингээд ийм том бүтээлүүд бас манад би наадах оруулахтай манай хүн дутуу оруулчихчихтэй тий. За ингээд бол энэ ингээ харахад энэ бурхан байхад за яг ойртой деталийг хараад минийх ойлда энэ дээр бол мод гэхэд одоо битүү шүр ингээд шигтгэ чимгэлсэн байх жишээтэй. Монголын урчууд бол богтханд Монгол улсын үе урлагийг л харуулдаг байгаа юм л та. За тэгээд догн гэхэд вэ те мөнгөөр хийгээд юугаар ингээд мөнгө хайчтай насаг дорч хийтэ ийм чамин одоо юмнууд бол байж байгаа. Энэ бол ялцчгүй хаанаа орднах. За энэ майдер бурхын нөө 30 аймгийн шүтний нэг ийм томор байж байгаа. За муу хадгалсан байна. Тэр ургуул явагдсан байна те. За. За 5 дугаар богдын дүрс байна. Ийм гоё уран чамнаар хийсэн байна. Залуу одоо ламын дүрээр. А цааш. А энэ солилч 6 дугаар богд энэ хүүхдэр байна. Энэ чинь Монгол юу хүрээн дээрээ зарим их сурвалжид 39, зарим их сурвалжид 42 хоног цэцэг өвчнөр өгсөн гэдэг шүү дээ. 6-аар. Тий, яг 6-атаа да ирээд тэгэл яатсан. А тэгэд бол маш их хил ам гаргасан. Юун дээр хүүхдийг танаар цэцэг өвчнөр эмчилж чаддаг байж танаар монголчууд санаатаагаар одоо энэ богдууд ер нь богдууд уртнаас алдггүй. 20 дугаар юу нэ харин богдос ч 3 4 15 16 25 гэдэг ингээд өнгөрөөд өгдөг. Тэгэхээр энэ бол бүр 6 настайдаа нас урцсан. Тэнгүүт одоо ерөөсө та нар одоо юу яагаад вэ? Монголчууд ерөөсө яах гээд байна. Өөрөх л богдуудыг тодорхойлох гэдэг. Дээр үеэс юм политик бодлого явж исэн байхгүй. Тэгэд одоо ил хэлэхгүй ч гэсэн монголчууд дандаа эсэргүүцэж идэг, дандаа сүрж идэг юм байсан байгаа. За ингээд бол энэ 7 дугаар богд. За энэ бүр ингээд юм алгатай нөгөө Монголын экспедицийн хаадын алтан хааны алгатай. За энэ 8 дугаар богд. Энэ бол өөрөө 8 дугаар богд гэх их бодтой хол төрсөн байгаа. За цааш. За 7 ламын шүтэн. Богдын шүтэн одоо нөгөө 7 лам дайнд жанцсан. Энэ 8 дугаар 7 лам мө тэй дайнд жанцсан. 7 юм. Нэн баха. За цааш. Өндөр гүгэний багш уу? Үгүй оронлохгүй. Бас дараагийн юу явж гэн. Өндөр гүгэ үгүй оронлтоо. За ингээд бол бас нөгөө зээх намлын энэ юу чожо бурхныг одоо ингээд шүтчихсэн байна. Гүгэний бодол гэдэг нөгөө энэ зургийн нэг хэсэг одоо нөгөө ямандаг тэр гарлаа штэ ямандгийн жанхар нь одоо ингээд харагдчихна. А зовхвын одоо юу цогшин байна тийм. Цогшинч биш дээ. Энд чинь юу вэ? Энд жаар байна да. Цогшинч нэг модон дээр байдаг үсттэй тийм модно. За яг юу энэ дээр. За за цогшин нь тийм болж байна. За сайн цаг нэг мянган бурхан нэг сайн цагийн мянган чи явж байна. Тэгэхээр одоо эднэрийг бол одоо шүтээний бурхтуудын гүйлгч энийг шүтгээр энэ нөгөө сингдо жанраас төлөнкигээс одоо их авардаг юм бурхан байгаа. Төлөнк энэ сингдо жанраас гэж. Тийм сингдо жанраас гэж. За ингээд ингээд дандаа юунууд нь яваад байна. Тэгээ манал энэ мандалар бол энэ бол нөгөө дагны их дагны шүтэнүүд яваад байгаа шүү дээ.
хадгалагдчих үтсэн гүргэлт. За найдан сүмд бол найдангийн юм шүтэ энэ ингээд явж исэн байгаа гэдэг. Энд 13 энд нөгөө талтай ингээд нийттэй ингээд тээ тойроод ингээд явчихдаг. За энэ бол одоо бас юуних вэ? Зонхов. Сайн цагийн мянг. Ингээд эднэр жандрасаг ингээд яваад байдаг. Тээ и чагч жанрасаг байна. Яадаг жанрасаг гэнэ? Эсвэл жанрасаг гэдэг нь бол японд мандрын багшийн нэг юм байна. За ингээд энэ зан үйлд одоо нэг 30 аймгийн шүтэнүүд нь энэ их том одоо байшин дээр гарцсан байгаа үсттэй тий. Тэр энэ байшин дээр гарч ингээд явж яддаг тий. Толгой нь гарцсан тий. Энэ ерөөсөө их том юм бүтэл манад бас ард байдаг. Гэтэл бүр одоо энэ цаг л гээд нөө энэ сахиус ингээд бас ингээд байчин. Зөв тийм шүтгэн тий. 3 4 санд бүр 2 санд итгэнэр тэгээд байж яддаг. Тэгээд нөгөө юм нөгөө мүзөө уучраас юм тоолно шүү дээ. Тэгээд тоолохоор тэр чи эднэрээсээ илүү тэр жижигүүд нь гээгдчих гээд ингээд бажидаг. Айгу аюултай. Тэр томигоо ус жижигээ бид нэр их асрах хэрэгтэй болчихдаг байхгүй юу. За ингээд энэ манал бурхан байна. Энэ ман энэ аюуш энд бүгд одоо нөгөө нэг ордны зан үйл гээд явчихдаг. Тэр юм тахил эднэр гээд одоо юм нь явчихдаг. Эднэр ингээд байж байна майдер эднэр гээд майдрыг ингээд тэгэнтэй гээд. За манад бол одоо бас нөгөө Монголын анхны одоо бүтээл нөгөө ихний шарвын бүтээл байна. За энэ шарв чинь яагаад та нар ингээд шарв шарв гэдэг зөвхөн марцсан биш. Энэ юм чинь Монголын орчин үеийн уран зургийг их суурийг тавьж өгсөн. Өөрөөр хэлбэл бурхан шашны урлагаас тэр одоо бурханлаг гэдэг чинь бидний өрөөсө тэр юу гэж чинь танда бурханчилсан дөрөөр нь л үнцэт байгаа шүү дээ. Тэгээ 5 6 дугаар богдлын нэр чинь ямар ч гэтэл одоо хүнийг бурханчилсан одоо дөрийг хүн одоо бурханлаг бурханлаг хүн болгох гэж үтсэн анхны одоо зураачин байгаа. За тэгээд бол одоо бүр урамтлаг судлаар ярих юм бол гурвалсан орн зай хавтхан орн зайгаас гурвалсан орн зай руу шилжих анхны алхамаа хийсэн юм уу юм байна. За тэгэд энэ бол юуны лувсан шарын богдын багш лувсан дондгийн хөрөг огттой цуг одоо баруунаас ирээд тэгээд насаараа одоо Монголд амьдраад одоо хөгшин лам хөгшин болсон үед настай болсон үед нь одоо ингэж зургалсан баг. Чай хамтдаа их тустай хамтдаг. За энэ бол нэлээд тэр шарын уран бүтээлийн нэлээд эхний үе нэг байгаа. А энэ болгон үнцэлэн чинь бол болгон гач чинь бол энэ тэ сүүлийн үед өөрөөр хэлбэл шарв тэр нөгөө бурхан мөрхнийхээ юмнаас холдсон судар модраа үзэлгүй одоо орон цайд европын зураг зурх гэж ингэж үзэж байгаа. Тэгтээ бол перспектив алдаа байжлаа. Одоо сууж байгаа гэхэд бол нөгөө намхан хүн шиг нөгөө юм шиг мэдээж тэр чинь европ юм зураггүй сураггүй юм чинь тий Азийн урлагаар хавтгай бурхан зурж ирсэн юм бол өөрөөр хэлбэл. За цааш нь. За энэ долдсон бурхан шарвын бүтээлүүд үлддэг. Үздэг. Энийг бол гүгт ногоонор зурсан дөрцсөн бурхан байгаа байхгүй юу. Дээр нь бол одоо нөгөө юу вэ? Тэр юг янз хамбыг одоо дүрсэлсэн байна. Та ойртой тар та хоёр. Ойртой та хэд мэн хар. Тэгэхээр бол дээр нь янз хамбтай байгаа. Тэгээд нөгөө ногоон дөрцсөн байгаас ногоонор зурсан. Тэгэхээр бол энэ бол шарвын бүтээл гэж үздэг гэж бүр ингээд тогтцсон байгаа. Шарвын янз хамб байгаа. Янз хамбыг болохоор нөгөө гэрэл зураг хийсэн байгаа. Үгүй юу? Тийм байгаа. Гэрэл зургийн шууд энд нь хийсэн гэж байна. Тэг, энэ дээр янз хамбын дүрстэй байгаа үсттэй тий. Энэ юу чанар муутай авсан нөгөө баримтжуулах уран сайхных биш болохоор тэгээд байгаа юм л да томрохгүй надах чинь сарнад байгаа. За ингээд бол энэ дөрцсөн биг бол их он удаа жил зүгээр л нэг зураг зураг гэж яваад исэн. Энэ бол шарвын бүтэл манай татгалагдаж байна. Энэ бол их сурвалжид дурдгцсан байдгийг ялтчихгүй. За энэ хаан хата хоёрыг бол зурсан байдгийг ялтчихгүй шарвын нэг бүтэл манай мөцө татгалагдаж байна. Тэгээд юунад Оросд айгуу сонирхоод байхаарна. Москва руу явуулсан чи хэвлэгдсэн л лээ. Би одоо номоо авч чадаагүй. Номоо авчих юм бол та нарт үзүүлнэ богд энэ зүгтэр очиход. Донд тосон.
Очирсан байгаа. Тэгээд яг сарнад энэ та тэр юм. За ингээд хаан хатаа хоёрын хөргийг зурсан байгаа. Тэгээд 67 онд музей болчоод ингээд ивэн дээр төрөлхөрлийн музейн одоо төвхрөө би бас сэтвээсээ халих гэдэг нь яг гэвэл ярихаас өөр аргагүй болчиход байгаа. Тэгээд цөлтөнгөө байхдаа бол үзэсгэлэн зохион байгуулсан байна. Тэгэхээр нөгөө язгуурын таван бурхан тэр язгуурын тавчин чожил ламын үзэд байсан бэлээ. Тэгээд энэ язгуурын 5-аас 4-ийг аваад манай энэ үндэсний үзэг юу богдын үзэгээс юуг аваад хаан хатны зураг Монголын нэг өдөр үрс гаргалт эднэрийг аваад тэгээд үзэсгэлэн байгуулжээ. Тэгээд үзэсгэлэн байгуулсан чинь одоо тэр үеийн төв хороо үзэд цэдэн бол даргад маш таалагдаад за эндээ ерөөсөө үзэсгэлэнгээ битэг болго үзэ байгуул гэсэн гэж. Тэгэхээр энэ нөгөө авсан юмнуудаа эргүүлж өгөх болоод энэ бол Давсруга гэдэг нэг зураач байсан даа. Лам. Тэгээд тэр хүн хуулбар хийгээ 61-с 63 онд. Тэгээд бол хуулбар нь манай тех оригинал нь бол төрөлхөрлөгийн үзэд байдаг. За, гэтэл болог өмнөхөө энэ зураг. Зураг гэсэн нэг зураг байгаа. Энэ бол ялцчгүй шарвын бүтээл. Маш олон жил одоо ерөөсөө багалд байгаа шарвыг өнгөрсний дараа ер нь музей болсноос нь хойш дарагдаж явж байгаа шарвын бүтээл гэж тодорсон. Энийг би чинь нэг 2-3 жилийн өмнө тодорсон баг. Тэгээд тэ нөгөө Монголд бичээд нөгөө нэвтрүүлэг мэдлүүлээд энэ жил бол 150 жилийн байгаад гадаад Москвад нэвтрүүлээд ингээд энийг бол баталчлаа гэж үзэж байгаа. Энэ бол та нар сайн харах юм бол тэр төрөлх урлагийн музейд байгаа а бүтэлээсээ жоох өөр юм хас тэмдэг мэд байхгүй тэр юм дээр юм байх шүү дээ. Тэгтээ бол яг сайхан зураг байгаа. За цааш. За ингээд цуглуулахын юм энэ эрдэмтэд хэмэх чулуу. Эрдэмтэд хэмэх чулуу. Хэмэх чулуу. Тий, эрдэмтэд гэж. Энэ ямар чулуу вэ гэхээр пүр батламаас би асуусан. Одоо лам хүн ингээд бясалгал ингээд хийдэг гинэ. Тэгэхээр одоо энэ баг биеийн дотроос нь ингээд нөгөө тэгэд нөгөөдгөө ингээд чандралхаар одоо биеийн дотроос нь гарсан чулуу. Тэгэхээр айгүй эрдэмтэй гэж үздэг. За тийм чулуу ийм том чулуу бол бас ховор гэж үздэг. Том шүү. Манай богдоос гарсан юм. Гүгүгү манай мүзэд байдаг. Нүдэн ирээнэ шүү. Тэгээ хадгалагдаж идэг. Тэгэхээр энэгээрээ бол энэ тэ энерги одоо эрдэнэ намтай хүний одоо энерги нь одоо тэгээд 30% 70% нь цаашаа явхад 30% нь энэ юмдаа үлддэг. Ийм одоо учиртай. Тэгм учраас энэгээр бол одоо тааурлдаг, таадаг хүнийг одоо эмчилдэг. Өөрөө бол бас эмчилтгэл хүн байсан байгаа юм л та. За тийм шүтээ маягийн ийм янз бүрийн аргаар хэвчээсэн байна. За цааш. За энэ бол хүний одоо дүрстэй бүрний загасны хэлбэртэй, уушхны хэлбэртэй энэгээр бол бас ийм өвөрмөц чулуунуудаар мэрэг төлөх тавьдаг гэсэн байна. Манай богд өөрөө мэрэг ч юм гэсэн байгаа. За энэ цэс за энэ арынцэн цэс бол энийг бол эмчилгээнд л одоо нуур бүрэнд одоо халааж хийжсэн гэсэн ийм нэг бас сонин цуглуулга байгаа. А нэг талаас нөгөө талаас бол богд бол бас хаан хүний хувь зүгээр ингээд ямбала суугаад байгаагүй судалгаа одоо нөгөө геологи юу вэ ордос нүүрс энэ бүх юмнуудыг бол бас танд мэдчихсэн дэйч нь бол өргөжсэн гэж байгаа юм шүү. За энэ чулуучсан тарих байна. Нөхрийн чулуучсан тарих. Энэ одоо цогцолсонд нь орчиж байгаа юм л да. За хүний чулуучсан тарих. Хүний тарих чулуучхаар энэхийн жоохон 400 грамм бус гэв билээ. За эрт тахианы өндөг. За энэ бол маш ховор одоо эд зүйл байгаа. За энэ юу вэ гэхээр нэгт тан хийдэг байсан. Хоёрт бол эрт тахианаас өндөг гарна гэдэг чинь эрэгтэй хүнээс хүүхэд гарна гэсэн тул ажиллах үсттэй тий. Тэгэхээр ийм ховор юм тий. За тий засал номын бүх юмд нь одоо хийдэг байсан байгаа. Энэ бол за энэ урдах одоо богд урдах дүрийн одоо энэ
юунуудын одоо идэлжсэн эд зүйлнэн за би энэ дэс харалтаа гэд хэлээд байгаа. Энэ нөгөө пүргэн, пүргва гүндэг өлөө. Тэрний одоо нөгөө төвчин. Тэрний одоо хэрглэжсэн пүргэн. Энэ чинь одоо пүргөө гүндэгчээ заа яж байгаа би хэддгээр дөрөнгө үлээ энэ чинь. Гэхдээ бүрэгтэй ч анцаа энэ бол 8 дугаар дөрөнгө шүү. 8 дугаар дөрөнгөх нь одоо явжсэн байт. Юм дээр. Тэгээ бүрэгтэй ч анцгийн одоо энэ хэрглэжсэн очир нь пүргэн явжсэн байх шүү. Одоо дөрөнгө нь гарах хэсэг одоо цааш. Тэгээ ингэ дөрслсэн байгаа энэ. Манад бол энэ дөрөнгө ингээ байж ин тэ. Энэ очир нь ингээ явж байгаа. Тэр очир барьсан байна тийм юм юу. За 8 дахь дөрнөөс байна. За дараагийнх нь за өвшөөч чинь энд хоёр бүндгэрийн тахил гэж явдаг юм. За хоёр бүндгэрийн тахил нь гэхэр чинь энэ нь бол энэ дарантын л дөрөв энэ та тийм. Нэг одоо нэг гавл гарч ирэх хэвээр. Тэгээ дарантын гавл хоёр бүндгэрийн шүтэн гэж явдаг. За энэ одоо энэ дарантын гавлад өнгөрснийхэн дараа энэ богд урдах дүр штэ энэ хэддэх дүрвэ гэхээр 15 дахь дүр нь байгаа байхгүй дарна жавцсан дарнад гэдээ байдаг штэ тэрний урдах дүр нь одоо дусгаар энэ гавл өөрөөр хэлбэл миний төрний хэлснээр одоо тэр хэрвээ энергийнх нь 70% тэр хүн цаашаа өөрөө аваад яа ингээд дуустдаг бол 30% нь энийг эдэст нүлддэгэ гэдэг ингээд тэгээ тэр энерги нь одоо энэ нөгөө байж байгаа хадгалж байгаа шүтж байгаа хүнд нь бол уусч энергиэр одоо төлчдөг гэсэн утгатай. Энэ задлгүй байсан нэг гавл. Задл задлтай эсвэл задлтай үлгэх. За энэ бол бас нэг одоо гавл гарч ирнэ. Энэ бол 13 дугаар төр гунгаат олцгийн одоо гавл гэж үздэг. Тэгээд одоо гунгаат олцсог шүү дээ төвчин. 13 дугаар төр тэрний одоо тэгээд тэр нөгөө энэ тэрхийн уг ихтэр бол энэ тэг хоёр бүндгэрийн тахил гэж явагдах байхгүй. Тэг хоёр бүндгэр гэж юу хэлээд байна гэдгсэн чинь бүндгэр гэж тэр хүний хэлдэг юм л. Тийш л өөр бүндгэр хайж тахгүй гэсэн байхгүй. Гонгад олцог гэдэг бол хам бол 13 дугаар төр. Юуны урд дах төр нь байхгүй одоо нөгөө юуны 15 дахь нь болохоор жавцсан дарна. Тэгээ 16 дахь нь болохоор цаана уузара. Тэгээд нөгөөх нь тэрний урд дах одоо 13 дахь одоо 40 болохоор гадалцдаг. За энэ бол энэ юм нэг шүд байдгийг. За энэ бол их төвхтэй. Та нарыг бол би нэг худлаа тэгээд нэг яхад Америкгүй байна. За энэ бол бурхан багшийн эрэнсэлтэй шүд гэвэл араа оновчтой юм болов. За ингээд түүхийн одоо үзэхээр бол бурхан багшийг тал төгснөө дараа одоо шатаасан ба чандарсан байгаа. Тэгээд одоо нөгөө эд эрхтэн шатаж үлдээг дөрөн соёо одоо эдэс нь үлдсэн байгаа. Тэгээд тэрийг бол одоо тодорхой хэмжээний газар одоо шүтж штэ тэ нөгөө юу нээр Тайланд шүтж जैन нөгөө хаан нөлөө энтхээ урд тэр юмд шүтж जैन нөгөө нэг арал өгдөг штэ тэ тий ширлэг гэж шүтж जैन. За одоо тэгээ хятадд бас байна тэ одоо нөгөө үнийх нь мөч хурууных нь мөч эдгэр тэгээд за одоо дээрхэн өвдөр тэмдэглэгдээгүй. За тэгээд ингээ байж тал бол анх холбол ингээ түүхэн судрын ингээ яваад тахаар бол автасан хаан 3 дугаар 7-оон гинтэн жамцтай уулзаад тэгээд тэр олон судар дээр бичигдсэн байдгийн яа сонирхож байгаа хүмүүс нь надаас аваараа тэр их суулж байна. Эрхий чинээний эрдний одоо юм юу өглөө гэсэн тий эрдэн өгсөн ингээ эрдний шүтгэн тэгээд энэ эрдэн цууд байсан юм шиг байгаа. Шүтгэгдэж ирээд эрдэнцүүг одоо буухад мүзэд орсон байгаа. За тэгээд дараагийнх нь эргэлтэн өндөө дараагийн юм. За энэ бичиг байгаа. Тэр үед бол 32 оны 8 сард Дан Бучир гэдэг хүн одоо яаж тэр судал бичгийг хүрээлэнд энийг одоо сайтар судалсгаа гэж ингэж бичсэн байгаа. Тэгэхээр бол энэ тэр цөөн цагийн үед бол хавд арсан байгаа. Нуусан болохгүй. Чи устгах чинь шүү дээ. Тэгээд одоо дүнгэж гарч ирж байгаа. Ном бичсэн, хосгүй үнтэд орсон, одоо үзгэслэн гарсан, гадны ая маш олон эрдэмтэд судлаач төрж, одоо нааша өг, танаа ямиг судлаад өгье гэсэн. Тэгэхээр ийм биологийн ийм ямиг бол бид нар судлахгүй ингээд Монголтай нэчиг өгөхгүй л гэдэг.
ийм төвхтэй авч судална гэдэг юм. Аа, тэд нар чинь их юм одоо нэг бурхан багшийн шүд гэл ингээд судалдаг байхгүй. Тэгэхээр ийм юм аа бол гарахгүй бид нар. Бид нар бүр ийч гарахгүй. Ингээд та нар зүгээр сонирхож. Олон нэг гаргаж мөргүүлсэн юм. Мөргүүлдэг нэг юм дээр. Тэгэхээр одоо нэг цөөн тооны хүмүүст ил зарлахгүй. Бид нэр бол дараа нь ямар бодлоготой байна гэхээр одоо нэг цэцэрлэг төрөлөн бариад нь штэ. Тэнт одоо нэг сүм байгуулад тэгээд энэ шүдээ залаад тэгээд сүсгтээ болгооч мөрхөл одоо бас зөв юм болгооч. Тэгээд төрийн хамгаалтанд байна. Тэгвэл одоохондоо нөхцөл бүрдэггүй үед бид нэр гаргаж ирч тэгэж бид нэр бол энийг нэг алдчихыг бол тэгээд олж авч чадахгүй шүү. Ийм үү. За энэ бас их ховрын уу галбар басан мод гэдэг юм. Энэ галбар басан мод бол Тевачингийн мод гэдэг чулуудсан мод байгаа. Тевачингийн мод тийм галбар басан мод. Манайхан бичгтээ галбар баасан мод гэж бичсэн байгаа байхгүй нөгөө мэдхгүй хүмүүс бүртгэл дээр. Тэгээд яг үнтэй цэнтэй юм тэр алт мөнгө нь бол хөрхөө тэгээд яваа үсттэй тэр нь бүртгэлгүй тий бүртгэлтэй юм бол ингээд байгаа тий судлах хэрэгтэй ямар ч судалгаагүй юмнууд байж байгаа тэгэхээр судлахын хувьд бол хугацаа хэрэгтэй их сурулцаа их сурулчд байдгүй юм л да зүгээр бас антай мэддэг хүмүүсээс нь сайн асуух хэрэгтэй одоо төв судлаач нар бол их сайн судалж мэддэг юм л да хамтарч ажиллах их хэрэгтэй. Тэрнээс одоо мүзэд ажилладаг хүн чинь бүхнийг мэдчих биш шүү дээ. Девачин бас яаж нашаа ирсэн бэ? Девачин бас яаж нашаа ирсэн болоо гэдэг. Хаджтаа суртал чулуу авчирсан бэ? Хаджтай хар чулуу тийг яг нөгөө өөр дээр нь үсэг гарч ирсэн. Тэр Орсын хаан болдог болсон шүү. Александр хаан л гэдэсэн байхын тулд за галбар басан мод гэж байна. За энэ хөрөө цагсаар энэ сэлэм хийцэн байна. Ийм урт хөрөө цагсны хушуугаар юм сэлэм хийцэн. Энд чинь бас нэг 70 сантиметр урттай. Ийм өвөр мөц юм цоглуулгад бас их бий. За энэ өөрөө бол одоо мэрэгний хулс байгаа. Өөрөө бол бас мэрэгэлдэг. Ундаг мэрэгэлдэг байсан гэж байгаа шүү. Төмпөнтэй усыг цалгилтын мэрэгэлдэг байсан гэж одоо бичсэн байдаг тийм. За энэ мэрэгнийх нь одоо эдцүүлсэн бас сурхан эдцүүл садгалж үлдсэн байна. За энэ мэрэгний шоон байна. Ясан шоон ингээд үлдсэн байж байгаа. За энэ нэг бол нөгөө хэнсэн бодис садгалж байгаа. Тэгэхээр яг энэ урлаг судал материалынх нь юугаар ингээд харахаар бол би бол энэ уйгарын үеих болоо торгоны замын үеих л тээ. Тэгэхээр энэ бол одоо анх бурхны шашин Монголд бол эхний 3 том урсгалтай шүү дээ тийм үеэр тэр энэ одоо нэг үе нь уу өөрхөн үеийнх нь одоо урсгалаар энэ юу орж ирчихсэн болов уу гэж ч одоо энэ замдан мод нь бол үнэхээр одоо чарын гоё 8-р зам өөрч чинь тэмж явж байгаа шүү дээ тийм ингээд олно юм. За энэ бол бас бэлэг урсгалын зүйлүүд ингээд явж байгаа шүү дээ 1918 онд Богдад Николай юу шээ энэ юу зөвлөлт орс улс байгуулахдаа одоо Лени гар үсгтэй манай хоёр орны найрамдлыг бэлэгдэж одоо ийм полис савэрлсэн байгаа тавг энэ ийм савта цаг тэгээд бас арчиг гутд дээд талын алтцсан бэлээ тэр нэг шамбуурын хулгад алтцсан одоо ингээд солилцсан бэлээ тэр юг ингээд сайн харсан чинь тэгээд солигдсан бэлээ тэр юм дээр яг л тэгвэл одоо тэр үзэхээ аюулгүй байдлыг ерөөсө хамгаалж чадахгүй гэсэн үг байхгүй юу тэр чи одоо бол бас араа тэр болоод тийм энэ бол нэг 60-70 ондлалцсан баг. За юм бэ за юм бас хөгжим цуглуулах та. Ингээд 1910 онд Морозов гэж Орсын том худалдаач байсан. Дараа нь хөрхөд тэр Сава Морозов ч баруунд очиод өөрөө их ядуу гаралтай хамжилах хүн байсан байж байгаа тэр гарал нь бол тэгтээ од хойд үе нь бол айгүй баян болсон. Тэгээд одоо урлагийг болсон ивент тэтгдэг. Аа тэгээд анх удаа Монголд бол худалдааны экспедиц өөр тандалт явагдчихсэн. Тэр худалдааны экспедиц нь орж ирээд бүр ус хүртэл явсан байна. Ахтар тэгээд тэр үед тэдний нэг 4-5 хүн одоо энэ хайстал авинт Богдтой уулзаад тэгээд Богдтой уулзсан гутаа Богд одоо 1000 өрөвдлэр тэр үе 1000 өрөвдлэр баг худалдаж авсан. Тэрнээс үлдсэн одоо их шиг тайрцаг. Тэгээ энэ бол бас ай явдгийг.
хамгийн хамгийн таага. За энэ бол бас асуу юм. Манай хоёр хүүхдээ ингээд бүжгэлтгий. Тэгээ хөвчөм дуурахаар жинжинж ингээд нэг юм тоглоом байдаг шүү дээ тэр шиг. За энэ ингээд төгөлцсөн байна. За энэ Орсын хаан Николай II-оос бэлгэнд ирүүлсэн сандал байна. Хөвчөм сандал. Дээр нь одоо сухаар гой хөвчөм дуурдаг гэж хэлдэг. Хэрвээ хөвчмийн механизм хадгалагдаж үлдсэн бол бид нэрнээс асуулах боломж байлаа. Хадгалагдаж үлдээгүй нэг цэвэрчүүн авчиад энэ ховор яд ингээд хайцсан юм шиг. За ийм цаа авчирсан байдаг. 1913 онд ерөнхийсэд Намсүрэн Орст Санкт Петербургт Орст одоо хайлчил хийгээд Монголын тусгаар тогтнолыг одоо бүлээн зөвшөөрөх тусламж гарах одоо маш том айлчилт хийсэн. За тэгээд буцааж ирэх замдаа бол энэ Красноярск гэдэг Сибири хотоос энэ циркийн баг зэрэг багцын пол зам 22,000 одоо мөнгөөр өгсөлхөө гэж Монгол улс болоо цөлхөө гэж ирдэг юмсан. Авсан байгаа. Тэгээ ийм гурван лам авчир асардаг. 6 сар өглөө өдөрт 6 сар одоо өөрийнх нь алхаагаар бүлээр нь одоо тууж ирсэн. 3 зам лам асардаг. За ингээд одоо тэр 100 болохоор тэр туул болмол нөгөөх нь зугаал болдог. Ийм байсан байгаа. Одоо зааны ясаа ирсэн бол манай үндсэн сайн өмөрхт гэдэг юм. За зааны малгай байна. Баяр ёслолын үед бол заанаа ингэж гоёж чимжээ өгдөг. Тэгээ заан нь сургуультай. Тэгээд нөгөө бичсэн байдгийг, майсгийн бичсэн байдгүй дээ. Тэгээд нөгөө олон хүн цуглахаар циркийн замч нь ингээл нөгөө өвдгөн дээрээ суугаал, энэ янз бүрийн ингээд дасгал масгал хийгээл гэхээр монголчдгүй юм уу, сонин залгио гэж, зажиг залгий гэж тэгээд юм гэж тэгэж одоо бичсэн байдгийг аа. Ингээд бас их юм гоё хонх монготой, жингэнөө 34 хонхтой юм явахаар жингэнсэн юм гоё чимхтэй. Энэ хадгалагдчих үлдсэн. За шарвын бүтээлэн те, энэ шарвын өвлийн ордон. Мэлтцэн байна. За энэ хайстер лавер нь одоо ингээ байж байна. За энэ баяр нөгөө бэлэг дурсгалын юм даас энэ хаш идэлүүд маш их би зүгээр төлөөлж үзүүлсэн шүү. Маш их хаш идэлтэй манах. Одоо бэлэг дурсгалаар өгдөг байсан нь зүгээр өөрөө цуглуулдаг байсан нь хаш бол хаш чулуу бол ер нь их монголчууд нэг сонирхдаггүй болохос тэр бусад орнд амар одоо үнэлдэг. Тэр чинь ингээд хаш аянаас ингээ хоол идэх гэдэг чинь ходоод гэц дотоод эрэхтэнд маш сайнэр нөлөөлдөг энэ маягаар гэж ийм юм хашуул манай зөндөө бий. За ингээд бас байгалийн шинжилгээ ухаан амтны цуглуулгатай өөрөө зоопарктай байсан. За тэгээд зоопарк байхгүй хэдийн нь бол энэ 5 тгийн одоо энэ бол Латин Америкийн татрах жишээтэй. Ингээд Германы Гамбург хот захиалж хийсэн бэлээ. За тэгсэн чинь бид нэр энэ шувуунууд чинь хөрхий бас сүүлэн бүлэн хугарцсан юм уу? Тэгэд бид нэр энэ Германы юм төсөл хэрэгжүүлээд тэгэд нөгөө германууд нэрнгүүтээ ингээд гоё Гамбург их биш вэ наа? Энэ тэрнийх байна, энэ Америкийнх байна, энэ тэр хотынх байна гэд нөгөө юугаар нь мүмигаар нь ингээд мэдээд идэх юм бэлээ. Айгуу сайн. Тэгээ одоо бид нэр бидний шувуу бол 2 удаа юм 2 үеийн шатаар төсөл хэрэгжүүлээд их гоё бүрэн болсон. Монголд амьдараа байгаад. Тэгээд Монголд амьдрэхгүй шагнууд нь амьддаг хүрэлэн гэх нь амьдт нь бол тэр нөгөө нормын сүнд байж ирсэн л шүү дээ. Ийм тоос шагнууд эднэр байсан юм билээ. Тэгээд гүйлгээд тарчгаад могоо энэ халуун орны амьт энэ юу эднэр энэ австрал эдгэр амьт бол Монголд амьдрч чадахгүй. Гэхдээ чихлээ бас маш сайн уур чадвартай хэсэн байна. Энэ бол гипс. Чирээс сэвжээч муудахгүй ингээд байждаг. Жохон засаал ингээд байж байгаа хэрэгтэй. За энэ сүх тэргийг бол мөн одоо 1913 онд байхдаа англи сүх тэрэг байлээ. Англи орсоор дамжуулж ингээд англиар авсан. Холын цайд явахад ингээд хэрглэж исэн. За нөгөө морин давнур тэр харагдаад байна те. Цаана одоо ингээд карстевис бичсэн байдаг. Энэ бол хятад хэлснэг ингээд тэр үед чи юу байгаагүй богомогон байгаагүй одоо ингээд 9 сард амьдрахтай хоёр талд нь ингээд давна дөрөв морьтой зэрэг захсан чинь би бүрстэй нэрээ маш хурдан тавьчих толгой ярилж дотор мунхарж энээсээ өсрөөд унтчихвал би яана гэж бодож исэн гэж тэгж дурссан байдгийг одоо байтгийн тэр тэгээд одоо манад бол энэ чинь хоёр байдаг шиг санаад байна. За ингээд анхаарал хандуулсан та хэдтэй баярлалаа. Намаг одоо миний лекцийг сонссон.
Тэгээд бол төрхөө манай монголчин бас хэцүү ингээд түүх уншихад бид нар ч сүүлийн үеийн хүмүүс түүх уншихад бол эдгээр ямар их хилмигдэж ирсэн бэ. Гэсэн хэрнээ одоо тэр амар хилмигдэлтээс юм гэдэг чинь хоёр талтай. Тэгээд би ингээд яах вэ? Ингээд сургууль төгсч ирчихэл би өөртөө бодлын үзэгдэл орч нөгөө хааны ордны л одоо нөгөө гой юм л одоо нөгөө урд нь орсон тэр Эрмитаж эднэрийн сав өмөргийг үзсэн юм чинь хааны ордны сав өмөргийг өстө нэрээ үзэл тэн дээр л ажилландаа гэж хэлсэн чинь ороод ирсэн чинь би бүр баг айгүй сонин болоод нэг тийм жоохон шоконд ороод нэг тийм айхтар нөгөө үнтэйцэнтэй хаатай юм байхгүй байсан байхгүй. Тэгээд ингээд түүхийг уншаад ирсэн чинь гоо тэр амир хилмигдэл том үдээ зэрхээ аваад үлдсэн нь их хөө зөө юм аа л гэж бодож байгаа байхгүй одоо. Эхлээд бол ингээд айгүй голсон шүү дээ. Яагаад тийм алтж байхгүй мөнгөч байхгүй нэг хитэн тэнэл юм байна да нэг ховцсон байх гэж бодож байсан байхгүй. Тэгээд яажсэн чинь бол ерөөсөө тэр айхтар геноцид гэж ярих юм уу да тэр бүх сэхэтнүүдийн толгойг нь тасалж хаяад алтан ургахныг ингээд устгах чаяад энэ бол ийм амар шуурганд одоо тэгээд арт олно аваад үлдсэн чинь одоо бид нэр бас нөгөө хүмүүсийн ярдгаар дээд заяатай улс байна гэдэгт шүү дээ. Сайн нөгөө юунд явсан чинь тэгээ та нар бол дээд заяатан бид нар бол дунд заяатан гэдэг. Тэгээд учир нь бас ойлгохгүйсэн чинь нэрээ тийм юм бол гэж бодчих. Хин тэгж таа. Аа тэнд нэг судлаач тэгжсэн байхгүй юу? Та нар бол дээд заяатан, та нар бол Ар Монгол тусгаар тогтнолоо олцсон. Тэгээ бодсон чинь нэрээ тусгаар тогтнол гэдэг чинь бол бас их үнтэй цэнтэй юм шүү дээ тэр чинь тэгээ тэрийгээ баг хүмүлч ялж байгаа. Судар номын юм болдгийн байна. Богдод бол судар ном дээдх юм. Тэгээ намаг ингээд тэр бүх 3000 тэр судрыг бол улсын төв номын санал руу шилжүүлсэн билээ. Тэр нь бол дандаа нөгөө болгосон цаа болгомл цаас дээр алтаар бичсэн. Нөгөө нэг гоё юм өтэй өгдөг штэ. Аа яг тий. Тэр мэрн. Аа манад бол вэ тэ судрын ер нь байхгүй тэр бичиг баримтын тэгж айхтар ялгсан байлаа. Орсууд ирээд одоо Лисовский эднэр гээд нэг тэр орс маягаар зөндөө ялгцсан байлаа. Тэгээд байжсэн чинь нэг номын сангийн сүм гэдэг тэнд нэг судар байна. Энэ одоо яадаг судар юм бэ? Йоо наадах чинь бүртгэлгүй. Олон жил хөвтөж байгаа юм гэж хэлтгий. Тэгэхээр энэ цаазаа бүртгэл авчиж бүртгүүлчихээ гэдээ бүртгүүлцээ ерөнхийн. Тэгээд би дараа нь энэ тэр нөгөө судруудаа чинь мүзэн маягаар нөгөө хууц суудлын дугаарлуулсан юм чинь дундаас нь унчул яах юм бэ гэд. Тэгээд бид нар чинь нөгөө төв тэлгүй юм чинь мэдхгүй дугаарлаа ичихгүй юу. Тэгээд ноднын бэнтэ номын сангийн ганц өх гэд одоо яг мэрэгчлийн номын санчаар байна тэ. Бас цалиа өлсөн гэж байдал гайгүй болсон юм чинь одоо чамд мөнгө төгөргийн нөгөө чи энийг ингээд нэг судлаад өгч гэсэн чинь 13 ширхэг юу вэ нартан бар биш үү. Ийм том судар. Тэгээ нартан бар гэдэг чинь нөгөө төвдөө 13 дугаар зууны одоо байхгүй одоо маш хүмтэй. Одоо нөгөө юу тий тэгэнгүүт энэ нөгөө үндэсний номын сангийн нөгөө юунууд чинь энэ ер нь манад байх хэвээр судар гэдэг байхгүй. Одоо гонжинжаа өнгөрсөн том тий вандан пад болсон шүү дээ. Одоо ингээм үзээдээ нэрж судлаа унших нь бол таны асуудал тий бид нар бол өгн а зүгээр шилжүүлэн мэлжүүлэн гэсэн юм байхгүй. Ийм гой гой юм бид нар бас олж авсан. За чөөж 97-8 он тулгуу явж байхад би тэр комиссийн нарийн бичгийн дарга нь байсан. Тэгээд Чойжилла мэм үзэн гонхон одоо конторын дээр нэг сүм бидэг штэ. Одоо тэр нь ингээд тий. Тэндээсээс би айгүй олон судар олсон штэ. Тэгээд бүгд тэнд бүртгэж авсан байгаа. Чойжиллан бол их сундартай. Тэгээд одоо судар номыг бол ер нь тасцлын тайсан. Угаасаа залгатар байсан байх уу? Нэг хэдэн 50% дээр л байсан байлээ. Тэг. Хүн яаж орох вэ тэр чинь нөгөө дээр юм чи. Тэрний нэр усан байсан байх. Нэр усан байхгүй харин бид нэр бүртгэж авсан. Одоо чи чойжин дээр очиод яаж болно? Жишээ нөгөө энэ сүм дугны дэдлийг жүдийн хам баг уу? Судар залах. Аа тэр нь тийм л байсан баг. Тэгээд нөгөөдөл чинь тэрийг мэдхгүй аваачаад яхад тийшээ ордогчгүй байсан юм шиг үлээ. Айгу тоош оронд дарагдцсан. Нэг судар муту цас чинь тэгээд удаад ирэхээр нэг үүрээ дамждаг. Тийм эднэр, тийм зарим, тийм ямар судрыг явах тийм дотор зан тийваа гэдэг асуудал. Чойжи юм чи хатуусан байсан. Мэтгэ одоо бүртгэсэн баг уу тэд нэр тэднэрийн номын сангийнхнаас хүмүүс авч бүртгэж ирсэн шүү дээ. Тэгж яаж байгаа. Бид нар бол төгс соёлын дурсгал зүйлээ бол эцэнгүүдэлжсэн үе байсан байна. Одоо бол хит бас их 90-аад онд гаргасан шүү дээ. Хой хүнээс
тэр хуйл мөл нь гарахгүй. Тэгээд айгаа тоглосон мэлээ шүү дээ. Тэг шүү дээ. Тэг 90-д одоо тэгээд сүүлдээ яамч өөр лиценз өгж гараад тийсэн үү одоо бүр айгаа замбраагүй болж байгаа додол нэг гайх. Торгон эдсүүдээ вакуум уутанд нь шалгалтгүй зүйлсэн хийв. Вакуум уутанд хийж болохгүй. Тэр чинь нөгөө тэгэхээр агаар авахгүй үчирээд явчихдаг юм. Тэгэхээр энэ ямар юунаас мохон торгон дээл болс нөгөө хуучны торгууд чи айгаа юутай уучраас жинтэй уучраас ингээ доошо өмждөг байхгүй юу? Муу утсан сунна. Тэгхгүй тул хавтгай хадгалах хэрэгтэй. Тэгээ хавтгай хадгалах манай мөсөн үд чи ерөөсөө тийм зориултын юм байхгүй гэж байгаа. Дүнгэж одоо бид нэр ерөнхийлэгч нөгөө инкоирыг ерөнхийлэгч байхт нь үнтэ бүр тэгж ээрч маарч ин тэр чи бас хэцүү юм билээ шүү дээ уулсах. Өөрөө бол манай яамны сайд байсан учраас хүлээж авсан. Тэгээ мөсөд төр авчраад одоо ийм хүнд нөхцөлөө нэг ингээ та нарт одоо бид нэр саа өмөргийн барилга барьж өгье. Би та нарт туслая гэд. Тэгээд нэг барилга барьсан. Тэгээд бол одоо дандаа хавтгаа. Тэгээд тэр чин тусгай нөгөө хамгаалалтаар хийж хадгалдаг байхгүй юу. Бодис модис нь бол манад байдгүй. Бид нэр бол дата гадаадын үзэсгэлэн үзэсгэлэн тэр талаас нь бид нэр тэндээс бодис авчдаг байхгүй юу. Тэгээд тэгтээ ер нь цувийн буугаар тэгэл хавтгаа ийм тод гэрэл биш байхад температурын чиг нь барьд авахад бол тэд нэр тэгэл байгаа л. Тэгээд өөрсдөө бид нэр энэ автомат систем байхгүй шүү дээ. Бид нэр өөрсдөө л тэрийг тохируулдаг байхгүй юу. Тэгтээ хамгийн гол нь авструуд ирээд бид нэрийг өстой манай мүзэг мундаг сав өмөрг байна уу? Яагаад гэвэл та нар өөрсдөө юм яагаад ингэж сайн хийж чадчихэв нь л гэдэл. Ухаан гадаа байнтаа хасах юутай 50 стандартд бол ингэж цаадаг байхгүй 50% чигшэлтэй. Гадаа Монголд байнтаа 20% чигшэлтэй байхад 50% чигшэл хийгээд яах юм бэ? Тэр хүний чинь 50% тэр чинь амар ингэж хилбэлцэл явж байгаа байхгүй. Тэрийгэ ил байхгүй ёстой тэр цоён буугаараа ингэж бүрэл хөдлөхгүй ингэж байх юм бол тэр тэрэндээ нөгөө бичил ертөндөстэй таардаг байхгүй. Гадаа байнтаа 50% байхад би дотор 20% чигшэлтэй байлгаж болохгүй. Тийм их хилбэлцэлтэй гэж болохгүй. Аажм аажмар. Нэг тийм л юмнуудаа бол харж хандна. Тэгээд эмзэг хүчмөрөвдөө бол бас хамгаалаад сепмепэн тийчин. Болж өгвөл хөндрүүлэгчтэй сепптэй их хэрэгтэй. Тэр нь дижитал сан бүрдүүлж байгаа юм. Бүрдүүлсэн байгаа. Тэгээд бүгдээр ингээд тэгээд одоо үндэснээс соёлын өвийн үндэсний төв гэж байгаа. Тэнд одоо бүх музейн одоо бүх юмнууд чинь мэдээлэл нь бичигдэт очсон байгаа. Одоо манахаас юм алдах юм бол бид нэр тэндрээс тусламж авах жишээтэй. Ийм тех улсынхын юм нь болчиход байгаамаа ерөнхийдөө. Одоо хувийн музейнууд юм уу одоо хувь хүн дээр айгүй их цуглуулгууд байна шүү дээ. Тэрийг л одоо бүртгэх асуудал айгүй чухал болж байгаа байхгүй юу. Тэгээ хүмүүс ч ерөөс ойлгохгүй. Би Шанхай идэж явж хагаад яасан байхгүй. Тэр 18 дугаар зууны гоё зураг зүгээр ингээд ил ингээд үлгэцэн нөгөө ялаа малан суугаад алж байгаа байхгүй юу. Ялааны бас ч ерөөс арилдгүй шүү дээ. Уучлаарай тэр чинь ерөөс юутайгаа гөрөнттэйгээ гарч ирээд иддик байхгүй юу. Тэгээд нөгөө алтцсан гоё нөгөө хэв мэмээ ингээд тавьчихсан. Тэгээ хамгаалт байхгүй. Тэгээ би тэр замд нь хэлсэн чинь баг урлаад чи ба хувийн юм нэг юм ирчээд нэг мүцэн зүгээр би чам зөвлөмж өгч ээ наа надч алдчих вэ яачих вэ хулгайд алдчих вэ чи хуучны гэдлэр хүмүүс их яаж шүү гэд. Тэгээ 20 км яваад Эрдэнцуу дээр очиод Эрдэнцуугийн тэр мүцэн Эрдэнэ шинжилгээний ажилт нь чи энийг нэг маягт өгөө зургийг ингэж аваа баримтчлуулаа тэгсэн чинь 20 км хол юм аа гэнгүй би одоо 200 км-ийн цаанаас ирж гээж явж яаж яахт чи бид нэр тэр Шанхай хэдэд бог танд Монгол улсын туг гэдэг байхгүй юу тийм тийм хоолгүй байх уу танаа тэгээ тэр тугийг өнтэй би судлах гэж очсон байхгүй юу тэгээ тэр тугаа өнтэй яаж хадгалдгийг гэсэн чинь өстө бүндэтэл нь ингэж ороогоо цэптичдэг юм билээ үгүй тэр чи урагддаг юм байгаа үст тэн тэгээ тэр мэрийг хэлээдгүй яхаа одоо сепентл хийдэг юм байгаа вэ зург нь бол наадах чинь одоо төрийнхөө төх юм үзэд нэгэн хийдэд байсан даруул төрийн төх юм үзэд байж залтатчих хэвээр шүү дээ гэсэн тэгээд тэр их жоохон сайхан үзүүлчихсэн үзүүлсэн тэргээрээ энтэй бас яаж дугуй байх втэ нөгөө шанхай мэрэгчлийн юмд хэлчихэд тэгээд байсан чи 2 сарын дараа нөгөө шанхай хэд тулхаа ороод яд таны хэлсэнгүй юм үнэн байж одоо тэгээд цагдаа та нар юу өгөх юм бэ ядахта нэг зургийг өгөөч тэ чи тэр нэм гоё бурхан байсан гэдээ ямар гоё юм мэдхгүй шүү дээ тэр чинь тэгээд тийм л юм болсон тэгээд олсонгүйг нь мэдхгүй байна одоо тэр
Тэрэг бол үндэсний манайхан буруу ойлгоод байдаг байхгүй. Одоо ингээл гарахгүй, ингээл тихгүй. Одоо өөр болсон шүү дээ. Нөгөө хатуу социализм шиг биш. Тэ та зарж болно, та өвлүүлж болно. Хамгийн гол нь тэр үнтэй юм хэлээс гаргаж болохгүй. Гадаадд гаргаж болохгүй гэсэн тэр чиглэл баримт байх хэрэгтэй. Тэ өө соёлын үндэсний соёлын өвгийнхэн бас муу ажил чинь тэр хүмүүст айтайхан батламж өгөөд яагаад ингээд ажиллаа тэрэг 4 жил болгон одоо бүртгээ судлаад ингэж явах хэрэгтэй байхгүй хамтрах хэрэгтэй байхгүй хөвсөлгийн хүмүүсийн хүчин замаасрын бүхтгэлийг алдцсан гэсэн. Одоо эргэж ирнэ олддог. Одоо айгүй хэцүү болсон. 2000 оноос өмнө бол юм олддог байсан. Одоо бол 2000 оноос хойш ерөөсөө тэгэл усан тайсан ч болов шиг. Зарагдал байгаа байхгүй. Тэгэл янгуутаа нөгөө нэг цагдаа өрөд ирдгийг. Тэр Парис тийм зарж байхад танаа музейн зүр өн бүтэн үү гэдэг. Манай музей байж л энэ л та бүтэн би музейгээс юм гарахгүй шүү дээ. Тийм бүртгэн. Сайн сайд юм бодлооч авчихдаггүй. Тийм. Тэгэхээр тэр хитэд гарсан тэр мэрийг одоо тэр интернетээс нэг юм арал тэр зан уузрын дарих гарал худалдагдчихлаа л гэн. Одоо тэгээ Монголын музейнүүдээс худалдагдаагүй за гараагүй юм чи одоо бид яах юм бэ те. Тийм л асуудал эргэддэг байхгүй. Одоо Бацаахангийн лекцэн дээр чинь манай бод хааны бэлгэн дэрсэн өөрөө худалдаж авсан янз бүрийн зөвхөн хөөргнийх нь хэдлээ одоо 720 хэдэн. Тийм байгаа тийм. Тэгэхээр ер нь одоо манай Богд хааны 5-6% юм Монголд байна уу 100% гэж 100% гэж байхгүй шүү дээ гарцсан үү гэдэг. 100% нь үлдсэн байна. Ер нь Богд хааны ардын музей баг Богд хааны юм 100% гэж 100% гэж байхгүй нэг 10% байгаа хаа. Тэгээд ер нь бол түүх нэм юм бэлээ тэгж худалдагдчихад яа маам төгс юм бэлээ. Одоо нэг өвлө ордонд байгаа тэр талч нь юуны гэгэрлийн яам төгсөн талын бүр ям битсэн байхад нь бид нэг юм олж аваа сэргэн засварлуулсан байхгүй. Тэд нар чинь мэдэхгүй ш та хаанаас ирсэн. Эрүүл мэндийн яамных нь байна уу гэсэн чи байхгүй устцсан байлээ. Эрүүл мэндийн яам, гэгэрлийн яам бид нарт өгсөн байгаа байхгүй. Тэр талмайлын ингээд шилжүүлээд одоо бол тэнд чинь одоо их сургуульд тэр эдийн засгийн 4-р байранд байна уу нэг гоё юм байгаа. Тэр дондог тулм хэрглэж исэн идэцүүлсэн байхгүй. Одоо тэр мэрийг л юм авахд их хэцүү юм. Нөгөө Монголын төрийн одоо тэр нэг олон давхар олон дав нэг юм биш үү дамжлага тэр айгүй хэцүү. Одоо нэг яамдны хоёр варс байгаад байгаа сураг. Тэгээ би нөө өөрө очихор вэ тэр хүн байхгүй. Хүн явуулахар өөр вар үзүүлчихэд нэг юм асуудал явагдаад байгаа байхгүй. Тэр фогтын вар ч орчин үеийнх биш үү те нэг тим юм. Тэр тим эдгэр юмнуудаа бол цуглуулах хэрэгтэй. Тэр нь бол одоо тэгээд тэр зүү хараа хой хүн дээр бол юм байдаг юм билээ. Монголчуудын соёлын өв гэдэг юм ойлгох юм талсаа юу? Гэхдээ ойлгож байна л да. Тэгтээ энэ арт өмнөхийн одоо уучлаарай та өнөөдөр талахгүй сууж байгаа. Энд нэг юм ингээ байгаад байхад энийг заарад байна та нэг талах болоод хөгтүүдэд хоолчил гэсэн тэр төвшөнд яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр арт өмнөний амьдрал сайжраад ирэх юм бол хязээч тэр чинь юмаа барьчихгүй хөхгүй шүү дээ. Ийм л асуудал юм байна. Яг шүүний үүднээс чинь Монголын боломж өнөр нь хэлдэг. Тийм, тийм. Тийм юм явагдаж шүү нэрэ. Тэн дээр бол яам засаг энэ дээр бол тэр хэлдэж авах шүү зүгээр бүртгүүлээд батламж олсоод тийм баян тоолгонд хамруулж яг үн тийм бол замбрааг үн хэлдэг байхгүй. Би гаргаж болохгүй гэдэг хуулийг батлуулах яаж бид нар бол батлцсан байгаа тэр хуулаа. Одоо мөзөө хуул гэж нэг юм батлах гэж байна. Тэр хүмүүс бол ерөөсөө хүмүүс чинь бас арай дэндүү дэндүү хилдэг байхгүй. Замбрааг үн хэлэд ахах юм бол улс бол өөртөө төр төмөр нүрэ гаргана гэхчээр зарим юм нь бол төмөр нүр гаргах хэрэгтэй байхгүй. Хийх зөвлөх нэг добрый одоо ингээл нэг л их л сайхан добрыл хүмүүстэл ингээл байгаад байдаг тийм. Тэгээд яг тэр хатуу юм дээр бол хатуу бас бодлого гарах хэрэгтэй. Шүүд
Тэ одоо хөө ойлгосон конкурс явж байгаа. Манай өвлө ордны хажуу талд нэг юм цэсэрлэг төрүүлэн гэдэг нэг юм байгуулах гэж байгаа шүү дээ. Тэнт чинь одоо яг тэр богд чинь одоо юу хөшөө босох хэрэгтэй байхгүй юу? Их олон жил эрэгдэж байгаа. Тэр миний л мэдх сүүлийн 10 жил одоо богтааны одоо тэр танкны хөшөөний оронд богтааны хөшөөг босхыг гэж ярьдаг үе байсан байхгүй юу? Танкын зайсан руу явуулсан. Одоо тэгээд тэр богтааны хөшөөгээд байгаа тэр талбай дээр тэмээ явж байгаа. А тэр одоо тэр нөгөө одоо тэр нөгөө хүрэлэн биш цэцэрлэг төрөлөө тэнд босох нь цэцэрлэг төрөлөө байгуулах гэдэг гэж байгаа тий. Тэгээд өшөө өсөн юмнууд ганцхан богт биш өшөө тэр юмнууд бас босох нь гээд 10-аад 7-8 хөшөө босох гэсэн юм байна. Богтааны хажуугаар бас тэр тухайн цагийн богт хамтаа хамтран ажиллаж байсан намнын сурам таалам цэрин харин тийм тэднийг яригдчихж байгаа тийм хамт орж бас нэг юм залхан бүгд тухайн дүн газар гэдэг одоо 7-8 хөшөө босгоно гэж төлөвлөгдөж байгаа тийм тэр тэгээ багтсан багт танд одоо яг багтын тэр ачхоо тэр архивын тасгийн юмнуудаас хүүхэн юм бий байгаа би болохоор манай 3-4 хүүхдээс яг богтын час хариуцсан тайлбар байсан. Юу яагаад тач манай мөцөд тэр нэг очиад тач тэр одоо бидний 150 жилийн үед зориулаад нөгөө тэр дээрхээ ууг их гарал үүсэл тэгээд нөгөө нэг тахилчдын дотоод одоо журам гэж байгаа шүү дээ тийм ном тэр мэрийг гаргасан байхгүй юу? Аа тэгээд тэн дээр нэг очиад тэм юм байна уу? Тэр юм дээр зүгээр нөгөө гар бичмэл дээр л яваад исэн бид нар ч нөгөө ном гаргаж чадахгүй. Тэгээд одоо бол хэвлүүлээд гаргацсан хөрөн нэг үзэтгэж үлзээ хутаг гэдэг хоёр тийм хүмүүс одоо богдын часыг хариуцсан тайлж нар байж хаад 26 төв аймгийн Ухтаал руу нөөж хадсан ба. Тэрний өмнө болохоор энэ хүрээ хавцаа гэдэг А манайд бол яг тэр тэрнийг тэрних гэсэн байхгүй зүгээр нөгөө богтын ордны дүрм одоо юугаар яруу журам одоо орчин үеийг хэлэхээр ярих юм бол тийм юм хийнэ гэсэн тийм юмнууд нь байгаа. Тэгээд одоо нэгэн 3-р үеэс чи 2 үеийн дараагийн нэг манай өвөг кино үлдвэрт одоо тэр тэмцэлгээд кинонд нэг судан даруулга байдаг шүү дээ. Тэр даруулгыг яаж өгсөн баг юм кинонд хэрэглээд. Тэр баримт надад байгаа төгөлөөд өгчихсэн байна. А тэр ганц магнагийн кинонд нэг минжин малгай байдаг шүү дээ. Тэр малгайг бас эмээгийн малгай гэж авьж өгсөн баг. Гэхдээ одоо тэгэд тэр кино үйлдвэрийн солонгийн гар орлол оруулал гэдэг. Кино үйлдвэрт өгсөн байрлууд нь тэгээд кинонд хэрэглэсэн юм байна. Тэгээд ингээд уг сурвалж өргөл тэрээсээ тэр богтын жасыг хариуцж ирсэн тайч нар байсан гэдэг байна. Тэр жагсаалт нь бол Оросд төгсөн гэлээ. Төгсөн. Тэгээд тэр Оросын хааны сан хөмрөг одоо өмнөд тэр бол ер нь 3 сая үзмэр байна. За тэгээд бол юуга сүм хааныхаа юмд бол цадулчин гар хүрээгүй байна. А зүгээр нэг бурхан тахил тэр нэг сүмүүд биш үү? Тэрийг бол сайхан нураасан байх. Устгасан яг адилхан. Тэ. Будаа болгосон. А зүгээр тэр Эрмитаж ч юм уу одоо тэр том Кунсткамер эднэр гэсэн Петр Хааманы музей зүзэн тэрэн дээр бол гар хүрээгүй. Тэр нь бол бичдэг. Кунсткамерт Монголын урлагийн сам хөмрөг байна. Нэг хүн хариуцчин. 100,000 үзмэр. Манай бүхэл бүтэн музейтэй тэнцэх тийм үсвэр. Монголтой хамаатай. Тэгээд бас өөр улстай хамаатай зөндөө юм биш үү? Тэр бол маш том үс гэдэг. Тийм тэр. Эрмитаж би бол оюутан байхдаа яг оролцлоо юм л да. Оюутан юм чинь тэд нар чинь нөгөө сургуулийн ажлаа туслах ажлуудаа хийлгдэг. Тэгээд яг тэр юмнуудын нь бол бас харж зэрвсгэн харжлаа. За юм уу Эрмитажд бол одоо Батханы бүхэл бүтэн юу вэ? Хундах мундах тав юу вэ? Тэр чи одоо баг Монгол хэлээ мэдгүй мөртлөө Монгол хүмээр одоо Монголын урлагаар гадаадд явж мөнгө хийж байгаа юм маш их байна. За нөгөө хасрын харвсан 300 алдад харвсан одоо тэр чулуун байна. Бүх юм нь вэ шүү дээ. Нөгөө алтан мөнгөн гэргийч нь Эрмитажд байна. Монголд бол зөвхөн хулбарна. Ийм л болсон ба шүү дээ. Харанхуй бүдүүлгээр би тэгжсэн. Та нар өөртөө харанхуй бүдүүлгээр нь дайланд болоод манай хамгийн юм гаваад гарцсан гэхээр тэг такник аварий гэж чи би тэгж хэрэгтэй байгаа байхгүй. Одоо Нью-Йоркийн Берлин музей зүртэлтэй тэр хамгийн эртний хамгийн олон төрлийн
өлөг гөрөл өвч манай Монголоос харин тий. Тэгээд тий энд төрс юм явцсан байгаа байхгүй юу тий. Ингээд бол яг нэг хитрхийн шашинлаг хитрхийн харанхуй бүдүүлэг тийм цөөхөн хүмүүсийн тэр хийдлийг дагаад Кацлоутэй бүх юм ингээд аваад гарцсан биш үү. Хүн үгүй юу. Тэгээд энэ бол тэгэхэд эргэж ирэхгүй. Дээр юм биш үү. Гэхдээ дээр юм дэл гарцсан юм чи үү. Яах вэ. Яа одоо бид буцаахгүй. Бид нэр өөрсдөө очиж үзэж чадахгүй шүү дээ. Тэр чинь сарын дотор хариу өгөн итгэр гээд амар хүн сурталтай. Тэр одоо тэр 3 сая үзмэр гээд одоо Орсын хааны. За тэгвэл манай Богд хааны тэр үзмэр юм нь юугаараа ялгаатай яах вэ? Маш олон орноос ирсэн зүйлсээр ялгаатай яах вэ? Тэд нэр илүү христийн соёл дагнаснаар. Нэгд суурын соёлтой. Хоёрт ерөөсөө тэр Богд бол манай мөцөд бол одоо 17-ын дэл тэмнэ. Хаан 17-ын дэлтэй байгаагүй баг. Яагад гэвэл тэр одоо кас байгаа дэлгүр байгаа тэр сүм бол хаан хатны хувцсны сан гэж бүхэл бүтэн сүм байсан биз дээ. Тэгэхэд энэ тэр дэл хувцс бол эсвэл зарагдсан. Эсвэл нөгөө 80 хаадууд юу вэ нөгөө бүмгүр нөгөө хөгжим драмын театраар живчгчдэд очисон болов гэж бодож чинь тэгээд нөгөөтөг чинь шатсан шүү дээ. Хувцс юутай хэтэгээ тийм юм болсон юм болоо та. Хэрэгсэн бүх хоёуг дуусгав. Тэ. Тэгэж одоо шатсан шүү дээ. Тийм юм болсон юм болоо гэж таамаглаж байна. Баримтал байдгүй юм. Аа, юун дээр бол эргүүлээд авах гэж одоо бас их оролдож исэн. Тэгэхээр Монголч нь Оросыг бодвол тухайн үедээ жоохон орон тэг хэрэгжилж исэн юм гэсэн тоон цөөн л байсан л та. Оросч нь бол импери байсан л та. Олон орон төр хийж. Тэ, тэ их том газар нутгтай. Тийм учраас их олон зуун жилийн уламжлалтай суурын соёлтой тийм байдаг юм аа. Ер нь бол Орсын юмнууд бол бас хаатай юмнууд нь их том их өөртөө нөгөө цоглуулга ихтэй. Екатерина хааны одоо тэр уран зургийн цоглуулга ихэд бүтэн давхар байна шүү дээ. Багт хааны ардын музейг үзэж байгаа тэр хүмүүс хүүхдүүд тэр хүний талаар одоо тийм агуу юм энэ бас их ховор нэнгийн гэдэг ойлголт авчаад байна. Авахыг бол одоо тэр манай тэр боловсролын ажилтнууд л хийж байна л дээ. Ер нь бол эх оронч тэр үзлэр нь бол хүмүүжүүлэх энэ асуудал бол Монголын хэмжээнд бол аюу хоцрогцсон гэж үзэж байгаа. Ерөөсөө тэгээ тийм ер нь тэгжэл явах хэрэгтэй шүү дээ тий. Тэгээ багаас нь хүмүүжүүлэхгүй бол болохгүй. Чи тэгээд хичнээн том болчоо чи их орондоо хайртай болоо гэдэгэл тэр чи ерөөсө толгойд нь бохгүй айгүй хол болчих шээ. Тэгэхээр энэ бүр жоохноос тэр гоё гоё кинонууд минонууд юу гэдгийг тэрийг үзүүлэх хэрэгтэй. Тэр боловсролын ажлыг сонирхолтой явуулах хэрэгтэй. Одоо яг хэлбэр нь бол айгүй уйдгартай яваад хүүхд мүзүүд тэр дургуй яг биднэрийн баг байхад социализмын үед мүзүү үзүүлэл бичигнүүлдэг байсан. Яг тэр хэлбэрээс ерөөсө өөрчлөгдөв тэр агуулгаас. Тэгэхээр тэрийг тэгэл нэг багш ирээл өстой та нар энэндээс энэ хүртэл биш би асуу шүү. Бог та хэн байсан гэдээ тэгээд тахарч айгүй залхуу болно гэхдээ залхуутай байна үст. Гэхдээ тэр бог таны ямыг энэ малгайг та нар ингэж ачих бог таны үед одоо ингэж исэн эднэр гэх тим юм нэг тим сонирхолтой л ах хэрэгтэй байхгүй. Мөцөд очиж хүүхдийн сурыг ингийг тим сонирхолтой тэр хэмжээнд хүрэхгүй шүү дээ манай боловсролын ажил. Яг бохол бүтэ яам бэ? Тэгтээ бол тэр хийж чадахгүй л арга зүй мөн. Дутмаг байна. Би зүгээр сая юунд солонгос молонгост ингээл явбал харахаар тэр хүн хөтмөгтэй ерөөсөө амарч чөлөөтэй тэгээд нэх айхтар ингээд ягаад байхгүй тэгээд нэг сонирхлоор нь тэгээд цаадуул найг сөрхий сурчаад байх юм. Тийм л юм ажиглалаа. Боловсролын ажил их өгддөг юм байна. Ерөөсөө л тэнд улсных айхтар монгол шиг үзмэргээд байхаар юм алга гэлээ. Орчин үе. Тэгээ юугаар хийх вэ гэхээр дандаа боловсролын ажил явагддаг. Анг ангаараа тэр их хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ч байна. Жахуу хөгтөд ч байна. Бүр настан бутч тэнд группээрээ ирээл нэг тийм. Манай одоо эмээ өвнөр цуглах уу? Хүүхэд харж байна гэж ирч чадахгүй шүү дээ. Хөрхийн амьдралын хэв маяг нь өөр байхгүй. Тэгээ тийм юм байна. Хөтөлбөрүүд аягүй сайн хийцэн битгий юм байна. Тэгээ тэр хөтөлбөрүүд дээр нэг тийм хүн тийм сэтгэвд өгөхгүй. Их гайгүй. Тэгээд гадаа гадаад дотоод засаж байгаа. Тэгээд нөхөж үзэх хүмүүс зариулаад аа Богд хааныг бид нэр яаж судлах вэ? Ер нь тэгээд тэр хүмүүс ямар ихэнх чухал хүн байсан юм тий. Тэгээд тэр нэг юм тэр хүний чинь мэдхгүй шүү дээ Богд хаанаа гэдэг. Тэгээд тэр талаас нь тэр хүмүүс талаас нь
тийм үү. Богдхан бол Монголыг бол тусгаар тогтносын сэргийн манд болоход чухал үүр гүйцэтгсэн хүн шүү дээ. Ер нь бол өндөр гэгийн зан уузрын үед одоо түүхэн одоо хүнд үеийн ялцчгүй одоо тэгэл өөр сонголт байхгүй үднээс одоо тэр дагаар орсон. Тэгтээ бол яг баримт судалж яхад бол бүрч дагаар ороод яахгүй тэр тусгаар тогтлоо бол тодорхой хэмжээгээр бол хадгалаад байсан ийм одоо засаг юм байж хаад. За ер нь бол 220 жилийн дараа Монгол улсын тусгаар тогтнолыг сэргэн мандлах одоо үүрэг оруулалтыг одоо мандалсан юм чинь богдхан шүтэн үүрэг богдож явсан юм. Тэгэхээр одоо тусгаар тогтнол бол бид нар хадгалж хамгаалах хэрэгтэй. Өчнөө хүмүүс яаж вэ? Одоо үндэстэнгүүд 10 сая күрд тусгаар тогтнолоо олж чадахгүй шүү дээ, тийм. Хэдэн жил байлдчихын чадахгүй, Тайван чадахгүй. Гэтэл энэ 3 сая Монгол тэр үед одоо бараг 500 мянган байсан Монгол хүн монголчууд тусгаар тогтнолоо олж чадах гэдэг бол аюул тав хав явахгүй тийм. Одоо намайг баг байхд ч гэсэн одоо саяхан үртлэн тийм дандаа үзэл суртлын ард түмний мөнхруулагч, мүлжигч одоо юу гэдгийг тийм тоглоомын хүн шиг ингэж одоо үзчихсэн богдхан гэдэг чинь одоо бүр ерөөсө нэрийнч дурдахгүй, сурах хүчтэй оролцохгүй нэг тийм баг тийм хоёрхан мөрзөр ордог тийм байсан. Одоо юм гэдэг чинь одоо түүх гэдэг чинь ингэж гарч ирж байна шүү дээ тийм. Тэгэхээр бол ялтчгүй энэ хүн бол Монголын тусгаар тогтнолыг сэргэн мандлахад бол үрг гүцтгсэн хүн байхгүй юу тэр. Оролцол мандлаасан. За, өнөөдрийн хөвлөгийг хүлээж авах хүлээж ирсэн танд баярлалаа. За.